Siyah bir çıttın bu. Şehir mi işte? Yani Artık ben orta hani. Hay hay, Humus bir orada tuttum işte. Oy karar. İşi. Neyse. İşi artık. Sen aynı Uy. Eee. Yüsse. Aaa. Yası bir ayrı okutlu. Dedik her tutayım o. Kaysal çıkartacağın ağız Her çekilin üstte. Bastık ölü yaptık. Seni göz takıyoruz oğlum diye. Zayamış çözsün bir gaz şehri gitti. Bir Bir şehir nanı mı yıkçı bulup şu. duruyor ama o. Uçacak umutsuz şehri göre. Ой, чим хэрлж байгаа орнд нэг юм даа одоо бодож алчаа. Чи ядаргаа юм биш. Мэн арт лээ. За, чиг. За, шэр байсан. За, сайн байцгаана уу, сайн байцгаана уу, сайн байцгаана уу. Стрим үзэж байгаа бүх хүмүүстээ энэ орой мэдээг өргөе. Өнөөдөр амсын ёсороо GTA 5 казино хайст юм бүгдээрээ. Тэгээ төлөвлөгөө бол гарсан. Тэгээ энэ төлөвлөгөөний дагуу явах нь төлөвлөгөө өөрчлөгдөх нь гэдгийг одоо бас яг хэлж мэдэхгүй байна. Тий. Тэгээд очихоорой. Ой, За тэгээд дотоод 135 үзэж байгаа юм уу? Вау. За тэгээ үзэж байгаа хүмүүстээ, стрим үзэж байгаа хүмүүстээ бүгдээрд нь баярлалаа. Стрим хүлээсэн хүмүүстээ бүгдээрд нь баярлалаа. Тийм, PS5 шүү. Тий. Аа, ер нь бол 5-та 4-тө янз бүрийн хүмүүс ингээ хоорондоо холбогдож тоглож байгаа. Өнөөдөр ерөнхийдөө хамт тоглох хүмүүс маань одоо баг бүрэлдэхүүн бол тодорхой болсон. За, Мишка маань мэдээч хэрэг Солонгосоос дуу тоглож байгаа. За, Starboy Австралиас тоглож байгаа. За, тэгээд Моги Эрх Улаанбаатарт байгаа. За гих мэтчлээ одоо ингээд эдгээр дөрөв хүмүүс баг болж одоо өнөөдөр казино авах болно битэд. За тэгээд манай хэд даалгавартай байгаа. Тэгээд энэ хэд энийг дуус хооронд нь ямар ч зүгээр энэ тавиар бас жоохоо явчих жоох уу. Казино руугаа ороод юу муугаа спин эдрээ эргүүлээ. За тэгээд спин юу стрим үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдээр баярлалаа. Стримээ шеэрлээрэ, лайк дараарай. За мэдээч хэрэг YouTube дээр маа subscribe дараагүй бол subscribe дараарай, хонхын дараарай. За тэгээд А тий, тэгээ бас яг биднийг тоглож явах явцад Instagram дээр гоё story хийгээд намайг mention хийгээрэй. Тэгээд гоё story-нуудыг шилж байгаа, шеэрлж байгаа шүү. Аа. Тэгэд миний Instagram дээр нэг хүн амтаа бас коммент дээр бичсэн байлээ. Ингээ буруу юм хийгээд буруу үлгэр дуурайл үзүүлж гээд энэ тэрэ гэсэн байлээ. Оо энэ чинь гэхдээ намайг зөвөр ойлгохоор гэж хэлсэн байлээ. Тэгээ өөрөө намайг буруутал буруутгаж байгаа зөвөр ойлгохоор гэдэг юм даа. Юу гэсэн ч үгүй. Бас нэг талаасаа юу гэдэг вэ? Зарим хүмүүс зөв санагдж байгаа юм надад буруу санагдж байна. Заримдаа надад зөв санагдж байгаа юм зарим хүмүүст буруу санагдаж болно. Энэ бол айгүй харьцангуй зөв буруугийн ойлголт ч айгүй харьцангуй ойлголт байхгүй. Тэгэхээр хин нэгний хийж байгаа зөв гэж бодож байгаа үйлдэлийг буруутгахаасаа өмнө бод. Энийг ашиглах хэрэгтэй шүү. Энэ чинь нэг юу яах гэж те бодод сэтгэхэд
ингээд зориулж ашиглах гэж нэг юм байдаг бид нарт тийм. Зөвхөн ингээд инүүгээрээ ингээд идэж, инүүгээрээ харж, инүүгээрээ үнэрлэж, инүүгээрээ сонсох гэж энэ бүрэг юм бид нарт байдаггүй шүү. Бас тэрийг ашиглаарай гэж хэлээдээ сүүлийн үед одоо ингээд тоглоом гэхээр л муу муха буруу зүйл гэж сүүлийн үед ч яг уу ер нь намайг би ер нь аль дээрээс тоглоддог байхад л ер нь тийм нэг ойлголтууд байдаг ус. Одоо тэрнээс хэдүүлээ салах хэрэгтэй e-sport хөгжиж чинь тэ одоо контр донтлоо барьлаа гэдэг байсан хүмүүс чинь тийчээ амжилт гаргаад мөнгө төгрөг олоод эхэлж байна. За тэгээ 2K тоглоддог хүмүүс маа сая тэмцээнд орсон, хэсгээсээ гарсан, хагас шигшээ чалгарсан тэр хүртэл явсан. Тэр багтанд бас жижигхэн хов нэмрээ үзүүлж байлаа. Гэвчээ нэг ингэдэг эн чинь ингээд шал өөр юм болоод ингээд хөгччөөд ахад 20 дугаар зууны сэтгүүнээсээ салах хэрэгтэй байна найзуудаа. За баярлаа. Тэгээд тий, стил одоо 20 дугаар зууны сэтгүү дээр байж болохгүй. Айл айлын тэгээд юу гэдэг чи спорт гэдэг бол зөвхөн биеийн хүчний юм бас биш үү гэдгийг бас сэлхэн зүйтэй болов уу гэж бодож байна. Тэгээд ер нь бол айл айлын спортын ер нь хослуулах хэрэгтэй. Хүн ер нь юунаас кайф авч яаж тоглож जैन тэгэл тэрүүгээр л ер нь байвал зүгээр юм болоо. За за. Эн талаар бас янз бүрийн хийсэн дуунууд байдаг дөө. Таарлцсан юу болгон таалагдах албатай байж өтер гэлтэй. Гой баяга таарчихна. Тэг би бол дуу хөгжмөө мэдээч хэрэг орхиогүй хийж байгаа. Даун гэсэн хэрэг. Тийшээ. Наадрууч биш. А кино бол хийхгүй байгаа. Тийм биш. Би ер нь чамаа. Давхар би бол стримээ хийн, тоглоомоо тоглоно. Тэгээ тийм болохоор яг ингээд ойлгуул, чадвал ойлгоорой, чадахгүй бол битээ ойлгоорой, ойлгохгүй битээ үзээрэй. Баярлаа. За жоохон комментар чи альвэ guys like share хийгээрэй. Яг тийм ээ, like share хийгээрэй, лайклаарай, share хийгээрэй. Шири хийгээрэй. Тэгээ өнөөдөр бүгдээрээ яварцсан. Яг одоо бидний энэ орж байгаа энэ миний энэ орж байгаа энэ казино шүү дээ. Энэ казиног бүгдээрээ ухна. Ямар ч төлөвлөгөөгөө бол би танилцуулаад бичсэн байгаа. Ороод юу байгаатай ямар ч хэдвэл. Юугаар эргүүлээ? Спинэр эргүүлээ. За тэгээд 270 хүн үзэж байна. Ер нь бол GTR стримихээр хамгийн их хүн, хамгийн их үзэгчтэй стрим байгаад байгаа. Тэгэхээр энэ олон хүн бас тоглодог тоглоо маргачих واخ. Тэг өнгөрсөн стримээр би нэр үзэж амжаагүй хүмүүс ахын бол God of War тоглосон. Амар гоё тоглоом билээ шүү. Надад айгүй таалагдсан. Dota 2 CS:GO тоглож үзүүлээч гисэн байна. За тэр ёстой худ шүү. Би бол Dota ганц л удаа тоглож исэн найзуудтайгаа тэгээд манай найзууд намайг яаж ашигддаг байсан бэ гэхээр төрдөг рүү очиод тим юм авиатер гэж явуулдаг. Нөө юу вэ? Тахиа байлуу, тактаач байлуу. Тим юмны үр гүйтгүүлдэг байсан. Өөрөөр хэлбэл би нөө байлдаанд орохороо айлыг бонуслна гэдэг үлээ. Бонусд нь ч гэдэг үлээ. Айлынх нь намайг алаад ингээд скилээ хөгжүүлээд мөнгө хийгээд байдаг. Гэхдээ тэгээ намайг болохоор ингээд тулаанаас хол ингээд ийм төрдөг тэр хоёрын оронд хүмүүс ийм үү зөв тийм л гэдэг үсэн. А CS бол бас хэцүү. CS чи би бас би ер нь шүүдэр тоглоомд аягүй юм уу? Ингээд нэг тэнгэр хараалт, нэг газар харж итл нэг нь ирээд намайг хутгалчдаг. Тийм болохоор би шүүдэр тоглоом бас нэг тоглодгоо. Муу болохоор тэг чаддаг чаддгаа хий гэдэг шиг. Би өчтөр орой юугаа эргүүлсэн юм байна. Нилээ орой эргүүлсэн юм байна. Спинэ. Тэ спи эргүүлэхгүй. Цаг нь болоогүй мэн те. Тэ цаг нь болоогүй. 24 цаг болж иж эргүүлдэг баха. Харин тийм байна. Ийст унадахын гоё машин уналтаа гэнэ. Оо би мотоцикл унна одоо яг би мотоцикл авсан байгаа өнгөрсөн стрим дээр авсан. Өнгөрсөн житагийн стрим дээр авсан. Окей мөгэ. Энэ хоёрыг болохоор нь юу яа? Дууд ёг шүү. Би тэр цагтаагаас зогтож гинөө. Одоо дууслаа. Тэ. Зя тиймэрхүү FIFA дараагийн 7 өнөгт FIFA байхгүй, дараагийн 7 өнөгт 2K стрим хийн, God of War явуулна, бас GTA стрим хийнэ. Зя одоо уцаа гаргаж ирээд яа мотоцикл дуудаа. Аа, та жоохон нэсэл үзүүл. Тэгээ. Үзэж байна. Өөрөө мэн. Өөрөө мэн.
За стрим үзэж байгаа хүмүүстээ тэгээ бүгдээр нь баярлалаа. Лайка дараарай, шэрэ хийгээрэй. Subscribe дараарай. Шири. Би тэр ширийн учрыг олсон шүү дээ. Тэр чинь нэг хүн тэгээд ярьсан байл шүү дээ. Ингээд шири хийгээ битээ хамаагүй шири хийгээд бай гэд тээ. За би механик руугаа залгаад мотоцикло дуудчихлаа. Миний нэстэг мотоцикл одоо ирэх ёстой энэ хавьд. Оо тэнд ирчихлээ. За явцгаая. Баташко залхахаар нэг төвчээд байгаас нэр мэр нь гарч ирээд мотоцикл нь. Тий, гэхдээ нөө нэг юунаас гаражнасаа биш, террор байтасаа дуудчихэ. Тий, тий. Яминий мотоцикл одоо нэг ийм мотоцикл байна. Нэстэг. Диктатор муха машин унах нүгэл шүү ахаа гэнэ. За яана. Би ч одоо машиныг машин л гэж харддаг болохоос шүү. Муха сайхны нэг харддаг болохоо. Хүс хүчээ усхан байж олж авсан нэстэг мотоциклоо унаад явж байна. За бүгдээрээ Мейз банкны орой дээр гарцгаая. Банк дээрээс нэг шүхрээр боогод үзүүлчих тийм үү? Аха. Аад. Мэйх ч бас пуучнтай. Ингээ пуучнт нь. Аа, энэ пуучнг бас хүс хүчээ урсхан байж өмсөрсөн. Тэг тийм бай. Зия. Гэ босаа. Энэ бол одоо бидний байгаа. Тийм үү гэний таник. Тий, левел минийч бүр 30-д болсон шттэ. Овоо явцсан шүү. Гүн цоо өрхгэй л энэ, тэ. Тий. За, энэ бидний байгаа Лос Сантос хотын хамгийн өндөр байрлаган дээр гарчаад ингээд та бүхэнд харуулж байна. Зарим шинэ хүмүүст дижитал тава танилцуулаа гэж. Дижитал тавыг яаж танилцуулах юм? Хайрц хайрцгийн бариод ингээд ингээд дижитал тава. Сайн байцгаана уу? Танилцлаа уу? Та тав. Эхлэхгүй шүү манайхан тий. Эхлэхгүй байх, эхлэхгүй байна. Одоохоо. Бидээ нэг интро хийгээ. Тий. Одоо эндээс би нэг шүхэр мөхрээр дуух гаад л энэ өндөр багкны өндөртэй юм юу вэ? Найз бол өлөө гэж. За Rockstar name гэдэг нь юу болоо? Бид нар ч нэг PlayStation тоглодог болохоор нэг PSN аккаунтаар л ер нь найзлдаг юм да. Зяа нисэ явса шүхрэ дэлгсэн. Яа. PlayStation 5-ын тоглоом байгаа юу? 5-ын тоглоом одоохондоо байхгүй гоо. Тэгж байгаа Багт юм уу? Зөрөж сүнхэн тоглоом гарсан шүү дээ. Харт. Тэ. Би Мика хааж байгаа нэг найтаа тийг найтаа. Стрим дээр айтоны тоглоо явахгүй гэдэг. Стрим үзсэн зүгээр үгэлжидэг шалтгаан. Амар. Йой. Айтоны дугаа гэдэг чинь дугаа гэдэг чинь ингэдэг юм аяг маягтай юм ингээд тойрч мойрхоор ингээд дугаар нь ирэхээр дугаа гэдэг юм шүү. Гүм үү? Тэгэл гоё ингээд барьж байгаа л дуулах нь штэ ингээд хаагуран зөрсөн тоглоом бэ чи гэх юм. Yeah. Монголчтой тоглож гинэ. Бид нар PlayStation дээр тоглодог болохоор тэр сервер дээр тоглож чадахгүй. Яг л үед тэр серверийн хүмүүс PC дээр тоглодог учраас. Йоо, PC-ийн сервер л дээр ер нь бол тий. Зөвхөн PlayStation дээр тоглох. Аа, би ч одоо гоё юм аа, 1080. Бензин гэж байна. Харин тийм яг энийг 1080 болгох гэж л одоо бараг шахуу дараа авч өгсөн шүү дээ. PlayStation 5. Цаа чинь миний төрсөн өдрөөр бэлгэх гэжсэн гэсэн. Тэгээд
төрсөн өдөр болоогүй. За чи өмнө нь бэлгээ авах уу гэдгсэн. Тэгээд би тгий гэсэн. Тэгтээ цаа чи яг цагаат болохоор дахиад өөр бэлэг өгөх байхаа. Үнэнийг үтж байгаа бол гэж. Цэгүү хаха, цэгүү хаха. Тэр өрөөд байгаа цэгүү. За би ч одоо дахиад дуудах юм. Би ч н жоохон штэ. Би ч одоо Метритер авч болох уу? Метритер метритер авахгүй. Тохон до 2 метритер таваа. Гайхан хангалттай ба. Би ч жоохон штэ. Би ч 99 оных штэ. Цагаал бахалтай болохоор хүмүүс намайг айгүй нэг тийм айгүй тийм том хүн гэж боддог юм шиг үү. Би ч одоо хүүхдэр штайл хийж гэдгийгээ байцагнаа. За би одоо стрим хийж байгаа болохос ямар алейлэгч хийж байгаа штэ болоо. Come on. Зүгээр дуудах га дугаараа гоо үүсгээд үүсгээд гэдэг нэ. Би яг одоо МК унаад нисэж байна. Бала бала коммент бичиж байгаа нөхдүүдийг бас тэсэж байна. Мотоциклоосо пуужингаар харуулла тэнд очиод тесэрч байна гэж үгэл явах юм да. Ой ой лээ шагараа үсрэх чинь. Шагараад машинаас. Тэгээ юунууд энэ Hollywood Mollywood-ийн нөгөө нэг жүжигчд мүжигчд эднэр бас айгүйх стрим хийдэг болсон байлаа шүү дээ. Яг энэ ковидын үеэр бас. Нөгөө өнөөдөр нөгөө хийний хүчтэй та. Хэнийг? Дэвис. Дэвис читээр нөгөө нэг юу стрим хийгээдс үзнэ. Үзээгүй ба тий би зөөр хийсэн дараа мэдэн нөгөө нэг Bleacher Reporter гарсан байхад харсан. Anthony Davis Lakers-ийн GTA 5-аар тий стрим хийж илээ цаачаа. Гэтэ PC-ний хэм шиг байсан тий. Тийм шиг үлээ. Гэхдээ цаадах чиг хүмүүс бичиж байгаа болоо. Чи ингээд тэнийг буруу юм сэтэлчлээ. Зүгээр. Өмгөө нүдлэхгүй юу? Төнгөт нь харин тий би Энтони Дэвисийн Instagram руу DM бичт юм уу? Private message бичт юм уу? Бро, мен чамаг ойлгож байгаа шүү гэд. Тэр нөө Captain Marvel тоглоддог хүүхэн байдсан шүү дээ. Хэм бит би одоо нэрийг мэдэхгүй маа. Нэрийг жүжигчнийх нь. Тэгээ галаа үзэж байгаа бол уучлаарай. Ментер жүжигчний нэрийг мартчихжээ. Тэгээд цаад ч нэг Fortnite-аар стрим хийж ах шиг байсан. Хийдэг. Ер нь суврал хийгээд ах шиг байсан. Тэг ер нь тэр чигээр ерөөхдөө энэ стрим их чинь угаасаа л нэг тренд болж байгаа зүйл. Ялангуяа энэ ковидтай байгаа үед ялангуяа. Тэгээ ямар сонд стрим хийдэг платформуд бол одоо амар их хөгжиж байна. Twitch, тэгээд Facebook-ийн сая өөртөө амар их мөнгө зарцуулаад том том стримерүүдийг ерөөдөө өөрсөндөө татаж эхэлж байна. Одоо жишээ нь Twitch чинь одоо өөрсдөн дээр хүмүүсийг стрим хийх гэнт бол бүр хэдэн сая доллар бүр төлж байна. Сая сүүлд нөгөө Ninja гээд Fortnite тоглодог ерөнхийдөө дэлхийн хамгийн алдартай стримерүүдийн нэг тэр чинь бол 30 сая долларын гэрээ хийсэн шүү дээ. Нэг шинэ платформ Microsoft-ийн платформ дээр яханд бол тоглолт хийлгүүлэхэд бол гэхдээ тэр юу нэг ковидоос өмнө жоохон амжилт тоглоогүй. Хэрвээ яг одоо яг энэ үед хэрвээ хийсэн гэсэн бол өстой маргаан байхгүй амар амжилт авах гэсэн. Гэтэ мэн бол яг юм сая сая доллар хийх гээд стрим хийгээд байгаа юм шүү. Зүгээр л гоё ингээд. Ер нь гэхдээ нэг юм би ч юм бол хүмүүс ингээд намайг сайхнаас тоглож байгаа гэж зарим нь бодоодох шиг байгаа. Би ер нь бол PlayStation бол айл дэвэн гараас тоглодөг байсан. За мэдх нэг нь мэдэх бах та Xbox дээрээс л ерөнхийдөө. За ер нь бүр ярих юм бол Sega-наас эхэлсэн шүү дээ. Тэгэл яг хөө стрим сайхнаас эхэлж байгаа болохоос шүү. Оо би ч үтэн радио матио асфальтаа тууж явж штэй ч гэсэн юу яах вэ мьютлүүлэх гэдэг гэж чи. За би нөгөө бууны дэлгүүр орсон нэг жоохон буу аваат я. За ёо миний клич би ингээд доор төрчлөө штэ. Бараг дэлхийн цөм дотор төрчихсэн юм шиг болчихсон штэ. А тэгтээ. Тэгтээ. Тийм байх тийм. Тэний юм хавтгай цагаан юм дээр төрчихж байгаа үстэ. Тийм ээ. Тий, клич тий, тоглоомны алдаа. Юу нэ энэ жита бас нилэн кличтэй юм бэлээ. Тий. Нилэн кличтэй шүү. Тийм бэлээ. Оо, болсон шүү дээ, тийм ээ. Мэдээгүй. Тэгээ би одоо тагаар руу инвайт өгүүлчихье за. Яа. Тий, юу яа надаа.
Чи серверээр нээч тэгээ надад хилчингүү чи би юу ячи зүгээр шууд чам руу joint чи эндээс. Тэгхгүй бол invite аваад орохоор нөгөө тоглоом завсарлах болчоод өгтэй. Нөгөө юу стрим? Та invite юу joint болч нэр үүсдэг. Оо байна. О, ди коммент уу гэнэ уншд нь штэ. Well, when the end time comes, I'm gonna be holding the peace. Зүгээр таны комедиг уушаал хоорондоо яриад байж тээ. Комент хоёр түүх чи юу гэсэн юм? Ямар ямар хавсан тавэ гинэ. Ань энэ бол яваасан шүү. За. Би join дарчлаа. 0 орчтой. Окей. За нэг гоо шинэ ака нэгчих авчлаа тэрийг. Миний join хийж авах шүү за. Би нэг лазар буу штт. 499 мянган гинөө. Лазар буу юм бах та. Энэ хэрэгтэй юу надаа? Наад хэрэггүй те ер нь. Clash хэрэгтэй юм шиг үү те. Тэд нар нэтгчээг байна. Би чи юу вэ? 517 мянгатай байна шүү дээ. Чи мөнгөтэй байгаа юм да. Оо. Дөнгөй ээж болохгүй байх та. Та. Болохгүй юу? Э. За. Манай ороод ирсэн. За та нэг үүсчих. Я. За би join хийх гээд үзтээ. Шууд friends руугаа оржогоод Мишка руу join наа бүгдээрээ. Оо болохгүй байна. Таарынт. Би гарч байгаа joint биш үү те? Чи invite явуулчих уу надруу? Явуулаагүй. Одоо явуулчих уу яг. За явуулчих тэгье. Гэс за үзэгчтэй төр үлдээж байгаараа. Рекламны pause гэж бодчихоо. Гэтэ нэг 10 секунд л болно заа. Би гэс гарч байгаа join хийгээд тэгье. Тэгээ 10 секунд л болно. Реклам явуулж байгаа гэж бодчихоо. Ойч бараг гарахгүй шууд яачих юм шүү. Joint юм шүү. Оо тавчин шууд очтгоо. Зя. Зя төмөр мишкаро жойнт цай. За тэр орондоо нэг хитэн коммент арчээ. Лазар буу аваа хэрэгтэй. Наа лазар чин гоё штэ л гэж. Лазар бууны чин дээр жижиг лазар буу аага. Хог шүү гэдэг. Хиний хаа хинийх зүв юм бэ? Э Жи бет тавьдгүй гэнэ. За би тийм мөрөөтө тоглоом бет эднэр дээр ер нь жоохон сүжиггүй. Суглаа муглаа нь ер нь жоохон сүжиггүй. Ер нь юм хождогчгүй юм тэндээс. Аа яг бет тавьчихсан удаа бас байхгүй. Суглаа бол авчихсан удаа байгаа. Тэгээд хүүхэд байхдаа нэг баг хожижсэн. Аа тэрнээс хойш бол суглаануудад бол юу ч хожиж байгаагүй. Ер нь бол десант төрийн нэг дуу байдсан шүү дээ. Амжилт гэдэг аз биш гэдэг те. Азанд найдад яхуу хэвтэлээ. Тэг би бол ерөнхийдөө тэрэнд бол тавьдаг шүү. За, сив авлаа. Би одоо Мишкагийн ахалтдаг Юби Тауэр гэдэг. Оо, би ч одоо бүр цагаан костюмтэй болчихлоо шүү дээ. Юу вэ? Оо, тээ. Өмсөлт өмсөлт. За, өмсөлтөө. За, ерөнхийдөө одоо казиногийнхаа үйл ажиллагааг эхлүүлнэ. За, дөрүүлээ нэг төр нэг хамт уулзах уу? Тэг юм. Мөгий мөгий байна уу? Мөгий байна уу? Оо, nice. За, хаана уулзах бүгд тэрэ? Аа, ноо. Юнас Мейз банктаас уу? Ханаас шүхрж байгаа? Аа. Энд хэн байна? Энд нэг хүн байна гэж яах юм? Бой байна. Бой бой байна. Бой бой. Байкин хүүхэд баярлаж байна. Баярлалаа. За 500. Лайк шир. Энэ хүмүүс миний нэрийг хэлж, миний нэрийг хэлж стрим дээр нэр хэлэхээр яа тээ. Аха хайртай шүү гинэ. Хайртай шүү гэсэн. Аа за баярлаа. Хайрлаж авдаг хүмүүстээ баярлаа. Хайчваа.
Хуурамч хайр биш үстэ. Жихэн хайр Сэтгэлийн үстэ. арай өөр гоё цолон байна уу амжилт гинэ. Баярлаа. За явж гин явж дээш явж гин. Би бүр Мейз банкны дээр Бой. чинь штэ. Бой яанага. Мэдгүй. You are now the member of Movie Power, né? За ямар ч бүгдээр нэг юу болчлоо. Асан шийд болчлоо ямар ч гэсэн. Уг нь өнөөдөр манай нөгөө хүннү кланы золоо бидэртэй тоглох байсан чинь тэгээд нэг серверийн гажигийн асуудал гараад золоо манд бидэртэй тоглож чадахгүй байсан. Тэгээд золоо үдсэж байгаа байхдаа үдсэж байгаа бол хай. Мэд түргийа. Ичлэгээ твшүүл яа. Юун дээр PlayStation талаас хиттэй байдаг вэ гэж. За сарын 10 доллар, жилийн 60 доллар гэдэг. Жилийн болохоор 50% амтэрчтэй байлээ. А гэхдээ нөгөө gift card-аар манай монголчууд бас хямдхан зараад авах шиг байлаа шүү дээ. Тэрийг бол яг сайн мэдэхгүй байна шүү. Тий, нэг 100 мянган амтэрчсэн байсан нөгөө жилийн тий. Тийм юм харагдсан шүү. Гэхдээ яг бас яг нөө авч үзээг болохоор баталгаатай эдний бас яг хэлж мэдэхгүй байгаа даа. Тэ? Хаанаас авсан? Тэрийгээ сорчилчих гоё. Оо би шууд юунаас авсан шүү дээ. PlayStation-с store-оос нь. Манайхаа чи ямар гоё гоё коммент хийчихээ дээ. Гоё наа халаг шүү хэддэг шүү. За баярлала гоё баярлала. наа Биш та яд хаана байгаа юм бэ? Би та яд бүр олдгүй яа. Байнга банкн дээр шүү. Дээр. Тэвэр дээр. Оо за за би буулаа тэгвэл. Одоо буух гэж 80 жил болно. Дээр capture card хэрэгтэй. Бисин дээр capture card хэрэг шаардлага байт юм. Мэд байхгүй шүү дээ. Байхгүй. Шууд дэлгэсэн л авчих шүү дээ. Тэ? Яг нөө нэг PC руу capture card хэрэгтэй PC руу тоглоод нөө Facebook эднэр лөө юу яаж болно тэ? Стрим хийж болно. Тий, гэхдээ нөө нэг бизнес чинь шууд нөгөө нэг дэлгэцээ шууд одоо нөгөө авчиж байгаа болохоор capture card бисин дээр хэрэггүй л юм би бас ер нь хэрэггүй хэрэггүй би нэг удаа нэг Төкэйс урваад нэг ганц удаа өөр стрим хийж үзсэн зүгээр хэлээ. А тийм үү, баригдан да. Ямар стрим хийсэн чи? Стрим хийж байгаа сандаа олцгосон шүү дээ. Тийм. Тот стрим хийгээ. Яа энэ ч. Аана Мишкэн дурантаа боо шагацсан л зогсож. Мишкаруга нэг давчих чи. Хай. Хай. За за. Өш бойч нэрээ нисдэг юм байхгүй те. Байхгүй. Гэхдээ би мөнгө миний мөнгө төгчл байгаа. Окей. 2 сая рүү төгөөл байгаа. 3 сая 800 авцай байлоо да. Аа та ингэ чирэгдээд явж байгаа гэж болчихгүй юу? Болчихно уу? Би бас ингэ л ер нь Мишка золоо өдр чирэгдэж явж байгаа л болцсон шүү дээ. За тэгээд бүр 530 хүн биднийг яг одоо манай стримийг үзэж байна. Стрим үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Стримээ лайклаараа, шеэрлээрээ. За тэгээд бас YouTube суваг дээр мэн subscribe дараарай. Тэгээд хонхын дараарай. Тэгэх юм бол дараагийн стрим бид нар хийхэд шууд та нарт одоо notification очих болно. Тэгээд мөн Instagram-да одоо яг бидний тоглож байгаа энэ геймплейг story хийгээд намайг mention дээрээ заая. Тэгээд гоё гоё story-нуудыг би шеэрлнэ. Ер нь бол GTA 5 дээр тоглож байгаа хийж байгаа стрим бол ер нь хамгийн олон үзэгчтэй стрим байгаа. Байсан байгаа цаашаа ширэн байх байхаа. Мөгийн сая энд нисч явсан ажич юу? Хүчлээ гэж, хүчлээ гэж. Сахлах гот дээр чинь. Сахлах гот. Сахлах готоо л явчих тийм үг. Ага. Би коммент очмаар гэдэг яж ахсан гэж жолоо гэрэл. За хаана уулзах вэ? Шуудын газар уулзаад ажиллагаагаа эхлэе дөө. Би та нар дээр заасан, би мишкаро заасан, мишкаро дахиад л. Би тэт энэ Maze Bank-ийн орой дээр байсан. За за би тэгвэл байжтай цалин байна те. Нэг газар яг тэмдэгтэй газар уулцсан хэдүүлээ. Хаана уулзах вэ? Тэгээ. Казиногийн хамт уулзах үү? Даалгавраа хийх газараа уулзах юм уу? Нөгөө газараа төлөвлөгөөгөө боловсруулах газараа. Аа тэгээ.
нэгдээд хамт тоглож болохгүй гэж. А за казино хийсд болохоор казиногийн даалгавар болохоор хамгийн дээд нь 4 хүн энэ даалгаврыг гүйцэтгэдэг. А тийм болохоор одоо энэ дээр бол одоо бид дөрвөн дээр нэмэгдэх бол ямар ч боломжгүй шүү тий. Бид тэд өнгөрсөн стример нэг олуулаа зүгээр хөгжилддэг юм хийсэн. Тэрэн дээр нэмэгдэж болох байсан бах тий. Тий. За мапа харж байгаа. Сторич бай бүх юм үнхээр чанартай хийдик баярлагдав шүү. Гэтэл баярлаа. Тэг үзэж дэмжиж байгаа. За ялангуяа оролцоогоо нэмэгдүүлээд ингээ шеэрлж мэрж дэмжиж байгаа бүх хүмүүстээ бүгдээ баярлалаа гоё шүү. Айн гоё гоё коммент хийдик. Ноо хит чин цог байсан одоо цог байна цааш цог байна шүү бро. Найс. Баярлаа. Мөгий, мишкар уу юу? Тэ, мишкар уу юу? Байсан дотор. Аркад гэсэн байгаа тийш яв. Бой тийш очих. Тэнд дуулцыг бүгдээрээ. Аркад юм уу тий? Тий. За тэгээ бид тэд private server дээр тоглож байгаа нөгөө шууд гадны server дээр юу гэдэг янз бүрийн хүмүүс байдаг server дээр тоглохоор нөхдүүд жоохон ирж сахилгуутаад, бужигнуулаад, алаад тэгээд идэг. Яг тэгж хагаад нэг стрим дээр нөхдүүдтэй байлдаж болох нь тий. Тэгээ. Одоо өнөөдөртөө бол яг хуваарь гэсэн юм. Хаз зэвсгэлж байгаа даа. Хаз зэвсгэлж байгаа. Хантаа цантаас бүх юм өмнө шүдээ хүртэл зэвсгэлж байгаа даа. Зя манай Мишкагийн аркад энд байгаа. Манай Найзын аркад. Найзын аркад руу бүгд орцгоё. За энд одоо ерөнхийдөө казиногийн казиного ухах төлөвлөгөөгөө энд боловсруулж байгаа. Энэ видео гид доно гэсэн тоглоомын газар. Аркад гэсэн. Тий. Зяарс. Я тавтай морил тавтай морил. Оо казиногийн макетыг гаргаад тавьсан багш шүү дээ энэ дүр. Аярд. За одоо бүгдээрээ би 32 левелтэй явж байгаа юм биш үү? Миний дээр харагдаж байна та нар харж байгаа бол. Одоо 33 левел энэ даалгаврыг юу хийж авах хэвцэд хүрчих واخа. Байхгүй юм. За. Одоо энэ талаар мэдээлэл байгаа болоо гэмээ. Баг шүү. Мэдхгүй байгаа шүү. Тэ. Зя энд одоо ингээд казино ух төлөвлөгөө янз бүрийн юмнууд ингээд За 600 хүн төгч байна. Оо вау. Тэ артлын алга нь хой талгаар нь орж байгаа. Төв алгаар нь орсон шүү дээ мөгөө. Орто тийм байна шүү дээ. А мөгөө ч ер нь тийм төв тийм дандаа том дэлгэгцэн улаан хевстэй алгаар л ордог шүү дээ. За мөгөө орч ирлээ. За одоо боо ирчихэл ерөнхийдөө боллоо одоо. Оо би тактик бичил. Best in for your skills. И миний хувцсыг Мишка солиод байгаа юм уу? Тийм байх. Тийм миний хувцсыг миний тэр цагаан бичих бичих гоёс шүү дээ. Ерөнхийдөө манай одоо энэ associate буюу одоо манай энэ одоо бид хийдик од нэг бүлэг гэж ярих юм да. Одоо манай бүлгийн толгойлогч нь бол Мишка байгаа. Ойн гоё юм уу? За ингэж. Тий, shot цоцоц та бас вэгүү штэ. Бичээр би сантай юу хөөсцэн. Костюм мастай хөөсцэн. Нөгөө төлөвлөгөөгөөр явна үстэй Мишка тий. Цагдаа олж болдгоро. Тэгин. Тэг ерөнхийдөө төлөвлөгөөг одоо яг стрим үзэж байгаа хүмүүст би ер нь энийг бол нэг Facebook Instagram-ийнхаа Instagram эдгэр дээр бичсэн. А тэгтээ олж хараагүй хүмүүс агаад стрим үзэж байгаа хүмүүст яг одоо бид нар ямар төлөвлөгөөгөөр казино авах гэж байгаа вэ гэдэг нь танилцуулсан дээр авах гэж бодож байна тий. Боёг ирж байгаа хооронд. А бид хэд ерөнхийдөө казино руу аюулгүй бас цаг алдахгүй орохын тулд цагдаа олж орох гэж байгаа.
цагдаа болж орно. Цагдаагийн дүрд. Тэгэхээр бид нар цагдаагийн хувцас хэрэгтэй, цагдаагийн машин хэрэгтэй. Машин хэрэгтэй. Тий. За тэгээд казиногийн ард. Тэгээд цагдаагийн дүрээр ороод ер нь бол явсан ч гэсэн хаалхан дээр очиод хаалхыг нөө хактаж онгойлгох хэрэгтэй болдог. Тэгэхээр хаалхны хакен дээр цаг алдахгүй тулд бид нарт одоо казинод ажилдаг хүний одоо тэр хаалхыг онгойлгодог картууд хэрэг болно. Карт хэрэг болно. Тэр картыг олно. За тэгээ мэдээч хэрэг зүхтгэд бол тусгайгийнхан болов дохио аваад бүгд ирж таарна. Ер нь бол нэлээд өндөр цагдаагийн хамгаалалттай газар. Тэгээ зүхлах бас төлөвлөгөөгөө боловсруулсан байгаа тий. Нөгөөдгөр явна үстэй. Тий. Одоо юу яаж та? Нөө шаардлага очоо нөө хүнээс уцаа гаргаж ирээд мөг яаж чи да? Йоо. Йоо. Цаа зүгөр зүгөр. Комент хийсэн чинь зүгээр зүгээр бодож явдаг шүү. Баг бити ухаарай гинэ. Гэхдээ энэ тоглоомштай нэц та. Банк бишээ, казино ухаж байгаа. Ер нь бол гэхдээ энэ бол тоглоом шүү. Зүгээр компьютер тоглоом шүү. Зүү яб болоо зүүлэн зүү. Онгоцоо дууцсан чи нэг ийм газар байж байгаа юм. Тоглохгүй гинэ. Энэ тэр тоглохгүй. Тийм биш үү? Юу амар газар. Та ийшээ сууж байна. А нэг онгоцоор явчих юм уу? Тэгээ. За та хоёр явчих. Тэгээ. А за за явлаа. За та хэд нэстэл хэрэг. За чиг. Өөрөөр МК-ээр явчих. За. А одоо чи юуруу явж байгаа вүлээ? Нөө шаарлуу очиж байгаа. За. Маа та таа. А. Мен дээ. Энэ шар дээр юу байгаа? Юу уулгаалах хэрэгтэй нөгөө нэг казиног ажилтнаас эхлээд нэг авна шүү дээ. Аа, мэдээлэл авах юм байна те. Нөгөө нэг уцаа гаргаж ир цагаад явах хэдэн хов яваад та. Окей. Манайх гон гой гой нэр өгч хийлээ. Оошны дөрвгээл болчих. Татар ажиллаа юм уу? Татар ажиллагаа чинь өнөө бүтлгүй гарууд байдаг гэсэн чи. Эшин гаруудыг алах юм уу? Алахгүй, очоо нэг уцаагаа. За, Wi-Fi-аас ачих. За, нийт үдсэж байгаа 560 хүндээ хандаж хэлэхэд Монгол сервер орж тоглох боломжгүй. Яагаад гэвэл PlayStation-ийг тоглох болохоос PlayStation PC хоёр хоорондоо кросс биш боيو. Хоорондоо холбогдсон тоглох. Юу байлтаа болоод байна? Та очоо нэг тэр ногоо бидний очоо авч. За. Би ари эднэрийг алах уу гэж асуусан чинь үгүй үг чи өөр алдсан бах юм. Шээ, сай нишка өөрөө. За авцсан. Утас авцсан шүү. Казино руу гоё вэ. Окей. За. Тагтаага арилгаараа манайхаа. А тийм ба штэ. Жохон дээш нисчихэл та тэгэл арилчихсан штэ. Тэ. Мар казино руу явж итл. Манай бүртлөт. Тий, тий. Боо ихтэйэр байгаа. За, тэгээ стрим дөнгөж саяхнаас үзэж байгаа хүмүүсээ бол яг одоо ажиллагаа маань ер нь эхэлсэн. Эхэлсэн явж байгаа шүү. Тэгэд одоо казино уух ажиллагаагаа эхлэхэд явж байна. Аа, цагдаа арилаагүй шүү дээ. Титикс дотор байрладаг систем, радар тохиргоо байдаг, map томруулдаг дэлгүүр шүү ашиглаад үзээрэй гэх юм. Ино би томруулчлаа шүү. Энэ биш үү? Цитикс дотор байдаг. Стенд дээр атар гинэ. Доор нь боч. Газар доор нь боцоо авч чадах. Авч чадахгүй шүү. Буцаад дээшээ гарч авч чадахгүй. Механик дуудахаар ойрхон байна гэд авчирч өгдөг юм биш. Куу хагшо. Машигаар мотоцикл зөөлөхгүй шүү. Яа ирсэ? Тэ арай. Та хэцээр орч. За орч. Мөн гэхдээ банкны томоор гарна гинэ нэгээр хадаа. Аа, окей.
ойлголоо. Энэгээр нь тоглоо сурцсан. Бас GTA чи ер нь бас нилээн нүтлээ шүү дээ. Ер нь бас нилээн дуртай болсон шүү. За манайхан бүгдээрээ нэг subscribe хонхоо дарчаарай. Лайк дарчаарай. 600. За манайхан тэгээ шеэрлээрээ бүгдээрээ уучлаарай гараад wifi-г нэмээ. Аа нөгөө юугаа олно шүү дээ тий. Тэ. Хан одоо юу вэ? Сигнал нь өндөр вэ гэдгийг олдсон шүү дээ. Чи тэ нэрээ. Тэ. Энэгээр энэ юуны дараагийн казиногийн security system-ийг эвдгэхэд хэрэг болоод байгаа юм шиг үлээ. Юу уулгаалахаа харах юм камераар. Аа, сейфэнд юу байгааг харах юм бэ шүү дээ. Тэ, нөгөө нэг казино дотор. За, явж гин, явж гин. Оруулахгүй шүү дээ өөрөөс. За яах юм бэ нэ зөв буцаа гараа гэх хөө. За өндөрсч чинь явж чинь бэ. За та өндөрсөөр талруулаад яваад бай. За үзэж байгаа хүмүүс миний доотлын тэр сигнал стрэндж гэ тэрийг харж байгаа бах. А өндөрсч чинь өндөрсч чинь ийшээ л явах юм шиг өндөрсөө л. Оо тэнаад хараачаа. Жохон бахар. Баамаар оронгоо. Эцэг буцаа буугаад байна. Чи буцаад. Би энд байна. Аа за. Дээр нааш өрөөд. Ийшээ. Чи нат чи. Бөөгөө явж гэнэ өгшөө. Аа за за бид тэр тарчих уу. Окей окей. Зүгээр зүгээр. За тийг. Окей, дээд татраа шиг байна. 0 0 руу орё. За ойлголоо. А тийм бай, тийм бай, өндөрсч байна. За 0 руу ороод. За уцаа гаргаад харчих та. Боож ихс харж болсон дээ. Бүгд харж болсон. Юу руу орч хатдээ? Коммент уншаа. Уцаа гаргаад. Уцаа гаргасан. Гарахгүй байна. А зүгээр хажуудаас яарч хатдаа сумаа. Уцнаасаа гарч байгаа. А тийм бай, тийм бай, тийм бай. Окей. За сефэнд юу байна? Man. Safe with the tema. За үүдний камер бол харагдчихээн ямарчсан. А камерыг хактаж байгаа юм шүү дээ. А safe. Эх харна да. Safe нь дотор талыг харж байна. Гэтэ юу авах маань харагдахгүй бах юм. Юу вэ? А хажууд тийш гүйлггүй л. За. Гол дэвчээ. Алтуу. Nice. Алтуу. Nice. За тэгвэл их мөнгө хийх энэ хэвлээ. Алтчтай үнэтэй штэ. За би одоо харат. Үүдний хэсэг, security-ний хэсэг эднийг харуулаад байна да. Back yard чиг эсвэл street юм шиг тэгэж тийм тийм сайн зохиогдох болоогүй юм уу? Одоохондоо тийм төлөвлөгөө байхгүй гоо. Йоо, кэдин юм байна. За одоо гарах уу? Тэгээ тэгээ. Тэгээ гарцгаа. Над би бол харж чадсангүй. Алт юм байна тий. Таны дэлгэцэн дээр гарсан даа уусна. Харсан харсан. Тий, алт байна. Наач биш. Наадах чи. Энэ ширээ хоосон харагдах юм надаа. Гүү гүү баруун тийм уу гэсэн нөгөө нэг тийм нэг тэр нөгөө юм дотор баруун тийш нэг үүлэг. Оо, энэ вэ штэ тийм байна. А тэр нэг юм торн ийм юм дотор тийм байх тийм дүүрэ алтсан штэ. Найс. Наадах. За за окей окей. За өнөөдөр бүгдээ алтан гултмаа тоох нь шүү. Казиногийн сейфнес. За за окей байна. Найс, найс. Их мөнгө хийх энэ. Өөшөө эмхтэй нөл юм хайш юм бич дөө. Эмхтэй үн зөксөж штэ. Тия. Өчлөр нэр яг энэ машиныг хоцсон штэ. Харсан уу? Энд дээр эн дээр байгаа машиныг хоцсон те. Хоцсон тий. Спин дээр байгаа машиныг хоцсон шүү дээ. Манай хоёр мэдсэн үү нэрэ? Юу? Машин хоцсон. Гэтэ 25,000 доллар хоцсон. Айхтар машин биш үлээ гэтэ. Модератор авахгүй мó? God of War хийзээвээ. God of War эрэхтэн өнөخت. Оо God of War-ыг би 2 цаг тоглоод
2 цаг тоглоод дууссан чинь 4% гэж наасан шүү дээ. Вангар удаа үргэлжлэх тоглоом юм шиг үү? Тэд нар одоо 20 30 парти хийм шиг үлээ. Найс. Бүгд хана юутайгаа яв яв, өөр их юмтайгаа явчих явчих. Тус тустай явсан дээр юм уу гээ. Тэгэхгүй бол нөгөө тус тустай явдаг даалгавар бас хийн шүү. Тус тустай явж юм уу тоглоулдаг. Тиймэрхүү юмнууд хийн шүү. Тийм шүү. Тийә. Паа. Нэг дистрик хэрэгэндээ суулгах байгаад байгаа юм биш шүү. Ана өвөгийн чинь тоглоомыг эхлэхдээ л санхүүг ирэхчлээд хурцэн ихэлсэн юм шүү. Гэхдээ хамаг юм тань уналдаар авцсан аа. Тэ. За, дараах явуулах уу? За, манайха дараач ирээл очиж яах уу? Тэгээ, дэрээл авъя. Тэгээ. За, хаал гоон болох дэрээл. Тэр нь дэлгүүрт байхгүй юу гэшөө. Дээрмтч л аа. Тацаад байна үү? Тацаа байхгүй шүү. Бид нэр энэ өөртөө хамт давхар шалгаад явж байгаа болохоор. Манай интернет чинь лагш. Гацаа алга. Тэгээд хүсийгээд байгаа гэдэг хүмүүс юугаа зургоогоо 1000 гэж хэлсэн яарэ. Оо тийм тэгээд бас нөгөө манай би нэг стрим хийж байгаа энетрэгээд ухраа тайлбарласан чинь манай нөгөө гэрийн интернетийг тавьсан нь Sky Media-гийнх нь надад бас тусалсан. Аа. Манай миний интернетийн асуудлыг одоо стрим хийхэд ямар ч асуудалгүй болго шийдэж өгсөн. Тэгээ би одоо интернетийн талаар гомдлох эрхгүй болсон. Тэгээд Скамедиг хамт олонд баярлаа. Зя. Одоо энэ бидний авах гэдэг дрил болохоор ерөнхийдөө түрүүний нөө сейф байсан шүү дээ. Казиногийн одоо үзэгчд харсан бах. Тэр сейфийг онгойлгоход аа үгүй шүү дээ. Дотроос нөгөө нэг юу аав штэ жижиг жижиг хадгаламж ухахд хэрэг болно штэ тий. А тэр нь өөр нэг power drill гээд зүгээр жижиг drill. Тэгэд бүр том хаалгыг онгойлгох drill штэ одоо одоогийнх бол цагдаа болоод орохоор ч том хаалгаа онгойлгоход өчтгөө л үү. А энэ дээр нөгөө заавал авах юм бэ. А за окей. Окей окей. Авч авч авч. Тий. Зя ингээд эхэлсэн. Дрилэнд явцгаая бүгдээрээ. Аа. Даа яваа. Би ахын дуу сонсогдохгүй байна те гэж орж ирж байна. Аа. Мөгий юугаа нэгэггүй шүү. Партер руу ороод нэг алуу хийгэрээ дуугаа. Явж дрилээ авцгаая. За ингээд яг казиног ухад шууд очиод казино ухчихгүй. Наан юмнуудаа маш сайн бэлдэх хэрэгтэй. А маш сайн бэлдчихэж угаасаа яг ажиллагаа маань амжилттай болно. А дутуу бэлдэх юм бол айгүй хэцүү хэцүү юм та нүүр тулах хэрэгтэй болно тий. Тий. Юу дутуу юм аа бэлдчихвэл яах. За одоо байна. Унаад явчих уу бой. Чи чи юу чи юу? За чийлвэл миний мачиг өгөх үү? Үгүй би энэ коммент өгч чийж жолоо. За. Та яа болчих шүү. За явчихын явчихын явчихын. Бас зайтай байгаа юм шүү. Зайтай. Тийм байна. Очоо шүү цагдаан дэрийн устгаал дотор нөгөө. Бой миний мачиг өгч чаяа. За суух юм уу бай? Ийшээ. Окей. Байлтай л дотроос нь дэрэл авах юм. Манайха дээрэмд нэг зүг. Окей, ойлголоо, ойлголоо. Зайтай байгаа юм байна. Okay, everyone is having blessed day. What's your favorite way to make money on GTA? Island heists нэ, тий. Эндээ мөнгө хийгээд. Тий, Kayo. Kayo байгаа. Kayo дээр ч нэлээ мөнгө хийдэг. Анхныхаа GTA стрим дээр бид нар Kayo байсан шүү дээ. Тэгээ.
энэ нөгөө нэг юу шүү. Энэ стримиг үздэг шүү. Надруу найз авсэлтэй болчих учраас хүү. Би тэр ухаанаас авах уу гэж тустаад ханаас авах гэв. Шууд одоо ингээд 3 одтой болчих. Энд доошоо буугаад байх юм уу те манайхаа. Тэ цагдаа нэр мэнд хуучиндаа л өчин. А тэнд уусан байх шүү дээ. Авчи авчи. Тэ би хуучинд толцсон. Биш хаан нөгөө бэ? Өнөөдөр өчтөж тээ. Аа, дотор байгаа юм аа, окей. Дотор байгаа шүү. Ой, чаагур нут тий би. Төв алгаар, төв алгаар. Дай. Оо, энэ дээр 2 уран бачаадтай байлтай байж шүү. И. За хавла. А. Ой, дахиад наач хүн байгаа шүү. Дахиад машин олоо зогтчихоорой. Дахиад авцгаа. Да. Йоо, унцгүй. Угцэн, угцэн, угцэн. Оо, за. Шууд өөдөөс гарч ирээ буудчих. Шатгаа, шоткатчлаа наваг. Одоо нөгөө бацихтээ цагдаа нар хураагаад аваа явтаа аяг бол. Бацихтээ ч. За зүгүр зүгүр. Би энэ цагдаа нартай цагдаа нарыг саатуулж та хэд ороод авчих. Тэгээ. Би очичих. PlayStation дээр уу хаа. Ее дахин унцлаа. Тэр мөнгө хонч болохгүй шүү. Дайм. Би яаж чад миний камер заримдаа зарим нэг юм их халахлаад байна. Аа shit, типүү цагтаа. Типүү үү? Оо хоохи, за би унлаа. За унцсууц. Бэйн. За би нэг нь аваа гарсан шүү. Мөгийнх нэг нь авчаарай. Үст типүү цагтаа ирж штэ ч дээ. Та баа чигэл хураалгацсан байх та. Цагтаа яа газар. Яа на одоо тэгээд яаж авах вэ? Очоод хул дахиад нөгөө цагдаагийн нөгөө журмын шинээс очоод хулгаалаад авчи. Буцаагаад. Яаж чадах вэ? Би юм авчлаа шүү дээ. Авчаад зугатаагаараа, зугатаагаараа. Зугатаа шүү дээ. Аа за. Цагдаагаар авчгаарай. Цагдаагаар авчгаад тэгээд шарлын үрийг хийгээ. О би чи чи унж манаад ба. Гачи юм чи. Нэг нь эсрэг тэргийг навсаа. Тэ. Хоёлыг нь авцсан уу? Хоёлыг нь авц. Та одоо машин руу зогтч. За тэгээ тэгээ. Би энэ уулан дээр л байна л да. Эсрэг тэргтээ яваад намайг авна мавна гэдэг юм байна уу? Та байцгаарай. Авна. Энийг аваач тавиад тавь юм а. А за за би тэгвэл цухтагаад ер нь амьд минь гисэн минь байж ахыг бодъё. Бүгэ шарлуугаа ирээрээ. Э арцж явчихно. Яач. Яй, ячих. Яс их цуултай. Уулнасаа буцаж өхрөөд ах юм. Оо, юугаа цагтаа арилгах юм уу? Арилгаагүй, гуравтай л байгаа л. Ийшээ сууч. Сууч, сууч. Аа. Яа, хуй, дахиад унцуу. Чи яхаг очиад авчи. 582 хүн үзэж яхад намайг одоо алаадах юм ямар ч та. Цагтаа нарын үтгч олны юм намайг авч. За би уулан дээр байна. За, явчих нь явчих. За, тэгвэл. Хэвчээ.
чадхан донд ороод ирсэн. За ямар ч хайс тун болцсон шүү. Залгууд дараахаа яваа ирэх үү? Тэгэхээр чи яах вэ? Арилч шít тагдаа чаа. Оо арилчлаа. Өө за за. Түл дараахаа нөгөө авна шүү одоо. Системч нэгдэв. Юугаа авчи? Казинороо орох том машин байдгийн шít те. Одоо тэрийг очиж авъя. Аа нөө цагдаагийн машин машин уу? Тэ. Окей окей ойлголоо. Тэгээ баян үлгийн явдаг үстэ тэр чинь. Баян үлгийн явах нь одоо хаан заах нь нэг газар заах байхаа. Танаас автоматар. Би эндээ мотоцикло дуудаж болох уу? Таны мотоцикл тэр өөр газар харагдчихээн одоо уг нь юун дээр? Мапан дээр бол харагдчихээн. Харин тэр нөгөө нэг юу? Журмын хашаанд журмжилтсэн байгаа одоо. Аа тийм үү. Эндээс тэргэмдэр авчихсан ба. Механик очоод шууд хулгайлаад авчих болно. За, завмаар байна. Очоод хулгайлаад авчих. Бортлетэндээ суугаад яваач. Чи өөрөө жолооч шууд шинэ бортлетыг хаана бортлет байгаа юм бэ? Динийсээ ирдэг бортлет гоё. Динийх минийх. Хаана байгаа? Би энд бүр уулан дээр гүйж ийн хөөе. Аа, за, жир үе үе. Би ч хамдэрэг бортлет руу очих уу? Тэгээч намайг ирээд авчихш тэгээ юун дээр явах өгөөч. Журмын хашинд үргэж гэдэгч. Юу аа янз яа. Миний бортлет руу нэ авчих. Чи үүтээр мен чамаг мап дээр дарж аваад олоодах. Би юу яагаад те? Зам дээр ойрхон зам дээр очиход байж. Уулан дээр биш. Зам ам эргэвгүй бортлет дээр шүү дээ. За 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 окей уулан дээр байж. За тэгвэл энэ хавьтаа ингээл коммент уншаал байж та. Юу нөгөө машиныхаа юуг илүүлэх юм яах вэ? Тэх юм уу? Тэг тэг чи. Эхлүүлчих тэгээд та хоёр явчих. Бой та хоёр явчих тийшээ. За тэгвэл очоод авчих. Тэгээд тий очоод авчих. Тэгээд мотоциклээ зөвхөн. Бид хоёр мотоциклээ зөвхөн авах тий тэр орон. Цаг хож. Зүгээр байж хаа. Хятаад өгөх. Той машинтай ирэх үү? Эсвэл тэрийг авахчихсан. Хүүх, баян үлгийг орох нэ. Харин баян үлгийд үт юм аа юм шиж. Би тэд ерөнхийдөө нөгөө нэг жита тоглодог хүмүүс, би энэ стрим үзэж байгаа хүмүүс юун дээр мапан дээр харуулчих. Энэ хэсгийг баян үлгий гэж ярьт юм бэлээ энэ хэсгийг. Энэ бүр энэ томролч. Энэ хэсгийг баян үлгий. Наах хооны авчихс нэрэ. Наа мөөг яхах. Тэгээд Энэ болохоор ергэл бол толсан тус. Энэ хүн жийг манай яваарэ хамаагүй. Өтдөг. Тийм болохоор баян үлгий гэж нэрэлт юм байна лээ. Бензинийг хийгээд өгнө. Аа, зөвшөөрөл өгөөд байгаа юм шив аа. Асууж дунд жолнохгүй. Ой, зүгт тоглочих. Ээ, мөөгий. За. Би зүгээр ганц шон тойрно. Шат тойрч буцаагаад байна. Жохоо жоо буцаагаад байна. Тапочрын мене гарчихгүй. Аа, яагаан боо мотой. Дэ. Та очиж дөрмөн машина шууд дэрэндээ л авч. Ороод хасагийн даваад. Окей. Ойлголоо. Бага газар чамд харагдаж байна уу гээ? Ой, миний мотоцикл байгаа газар. Чи авах уу? Оо. Чи унаа юу? Аа, за окей. Оо, бороо хараад байна. Би чамд уур маркет хийж өгчээ. Би нэслэлэр гонд үзэв гүш нэр ингэсэн. За унаад үзүүлт хүмүүс. Мөгий сух юм уу? Наа за. За хөрсөн. Боон дээр нь сууж штэ. Стримээ хит төрх хийхээ. За казиного ямар ч казиного ухаж дуустлаа хийнэ. Энэ 2 цаг гарных болох байха хүмүүсээ. Тэгээ 2 цаг гар гээ болох байхаа. 10 өнгөртөл хийх л болох юм шигтэй. За тэгээ стрим үзэж байгаа хүмүүс бүгдээ гоё стримээ шеэрлэрээ. За тэгээ Instagram дээр гоё намайг меншнтэй энэ бидний тоглож байгааг аваад стори хийгээрээ. Гоё сторинуудыг шеэрлж байгаа шүү. Өнөөдөр стримийг үзвчд бол 500-аас буухгүй байна. Тэ бэ, nice. Тэ.
бүгдээр мод баярлаа. Тэний нөгөө мод дээр тоо. Мод өгөөч би танд ягаад мод гэж юу юм гээд таахгүй. Би бол мод өндөрт ургасан чи энэс минь газарт байгаа. Манай дуулна 2 модтэй уулна. Тэгээ 2 мод байгаа шүү дээ. Мод боо, модератор. Мод зөвнтэй л байна даа бол. Үе энэ стэр гэж яаж буулгах юм бэ? Нөө тоормсоо та брэкэ дарчих. Аа за. Үй мөөг хэсчлээ. Уу, мэнэгэ юу харж байна вэ? Харагцсан, тэр харагчээ тэр хараа. Ой, үгүй ээ, ойлоо цагтаагаас цогтаа цагаа даашаар үгүй ээ, юу цагтаа асчлаа шүү дээ. Аа тэр нэг машин олоод яваад явчихсан та. Хоёрынгийн санааг угаасаа нэг хүн. Манай хоёр. Манай хоёр машин уулгаалцсан. Тэгээд юу ачлаа? Яа хүрээ, яа хүрээ, яа хүрээ. Хүрээ амир нүрээрээ унчих юм шүхрээрээ буучдахгүй. Үйе, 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 үйе. Энэ шүхрээр бодог техник байх шиг байна бас тий. Техник, техник. Яа хүрээ, яа хүрээ, яа хүрээ, яа хүрээ. Чи би ч одоо мотоцикл авч амжаагүй байтал цагтаа сэргийлэх болчлоо шүү. Зүгээрээ марха. Мотоцикл авчвал болно. Мишка би авах уу? Би уучлаа. Тий хүрээ, тий. Би энэ цагдаагийн машин авчлаа шүү. Оо. Хүчлээ, хүчлээ. За байж гараа. Би мотоциклэн дээр ирж ийн, ирж ийн, ирж ийн. Одоогоо энэ энийг унж нисээд яваад чи. Баян үлгэд байна уу? Баян үлгэд байна уу? За окей, одоо очлоо. Цагдаагаа арилгачаад угна машин авчвал зүгээр өгдөг юм зү дээ. Тэ, одоо тэр цагдаагаа арилгах гал. Аа, окей, окей. Ой, далаа руу нисчихнэ үү? Би арилгацгаа. Өөрий. Ой, түүний машин авчихаа авчих. Ой, арилгах юм бол машин энэ машин авчих. Ой, цэнгэр дээр байгаа. Нада наатаа өгч. Мөгийн хаан яа? Энэ мөн биз дээ тэнгэр дээр байгаа. Мөн мөн мөн. Унаад явчих өгчөө. Шууд нөө нисдэг мотоцикл ч байхгүй тийм үгүй. Бага бага. А тэгвэл мотоцикл унаад дээш хөөрөө цагдаагаас цагдаагаа арилгачих. Миний хувьд арилчлаа. Хөөхөн мөн тийм үү. Яах яах. Чи явч явч. Тэний цагдаа байхгүй үстэй. Байхгүй. За за явж юм. Цэглэжсэн. Цагдаа бууз. Би сууч. Би баян үлгэр рүү нисчихлээ. Я. Би мөхөн аваад явсан. Бараг ийх ийх таарлахгүй дээ за. Оо яваа ийцэн. А тийм үү. Окей. Тэ. Аа цагтаа нартай байх асуудал боллоо шүү бас нэг хэсэг. За ямар ч би тэд бол юу хулгайлахаа, юу казиногоос юу ухаа бол хаарцсан бид нар алт авна. Алтан гулт маанууд авна. За юугаа авна. Дрилээ бол авцсан. Манайд авцсан те дрилээ. Авцсан. За хаалган гол дрилээ авцсан. Одоо нөгөө цагдаагийн цагдаа болж орох учраас цагдаагийнхаа машиныг баяулгүйгээс манайд авч байна. Аваад орох юм явцсан бах та. А би чиглээд нисчил байх ямар ч гэсэн. Төхөөд очие. Би одоо хотод ганцаараа юугаа ихтэй. Боёо тагаа яваа та. Тэгээ тэгээ. Ой, машин аваа явц. Нисдэг тэрэгтэй хин явж байгаа манахас? Би, би. Аа. Радар тань нэг сэтэр гардаг. Тэ, би нисдэг. Оо, ямар өндөр болов. Энэ хачаач юм бичээд байгаа. Гараад хандаад хэлчихэд хамгийн ихдгээр хэлчихий зүгээр эндээс гараарэ. Юу бичээд байна? Аа чих чинь бас нэг үсэр ганц хоёр юм уу бичээл. Алий би хараад тийм. Бандуулаа л хэлж. Бадц бадц. Бадцсан уу? Би шууд шүү дээ. Өршөөд бичсэн.
банк нь хийж гаргахгүй шүү дээ. Зөв зөв. Тик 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 тик. Монгол сервер биш шүү манайха. Бид нэг PlayStation дээр тоглож байгаа. PlayStation 4 5-ууд ингээ холбогдоод тоглож байна. Тий. Модератор гэж модыг хэлж байгааг нэ. Мэдж байгаа, мэдж байгаа. Бид нар зөвхөн наргисан шүү тэрийг. Тий. Яа, чи яах мод готоо ээ. Мэдж байгаа, бид нар зөвхөн наргисан шүү тий. Тоглож байгаа шүү. Бид нар тоглоомч тоглож байна. Үг яриа гараач тоглож байна. Бид нар ер нь тоглоомч хүмүүс шүү дээ. Бой цагтаа өөхгүй байгаа ч тийм шүү. Үг яаг юм? Би таарах нь унтчих. Би хэрчээ үлээж. Аа за за. Наач угаас хаалахгүй юм дээ тий. Тий хаалахгүй тий хаалахгүй. Нэг л энэ тэр нэстэг тэрхтээ мишка явж ах шиг юм сая. Үй харагдахгүй алгуулчих. Тай дэ мараан харагдахгүй. Хол байна уу хөшөө? Хол явчих. Гур баян үлгээс буцаж явна. Энэ яагаад баян үлгий гэж нэрлсэн юм бол энэ хавийг? Өндөр уулын мэт гэсэн үг нь. Нэ зах болохоор тэгсэн юм байлгүй дээ. Тэг хамгийн хол суурин газар болохоор тэгсэн юм болоо. Тэ. Ачаан чи тэрс хэшээгээ юм багхгүй тий. Аа за тэр харагдчихын одоо манайхны ирж хулгайлчаад явж байгаа юм шиг. Энэ казино руу бид нэр явж нэвтэрч орох машин маань тэнд харагдчихээн. За манай Star Boy онцоо явж байгаа. Э тэр харагдчихээ цагаан. Түүхэн илтрэм мацгаадсан. Түүхэн илтрэм модохгүй нэ. Ирэх 7 хоног түүхэн стрим хийнэ. FIFA гол хийхгүй байхаа ирэх 7 хоног. Ирэх 7 хоног түүхэн стрим. Тэгээ God of War тэгээд нэг GTA хийгээл. Та басна да. Окей, стрим аа. Окей, стрим юу? Аа, тоглох уу? Тэ нава. Quick game. Тэ, play now quick game хийх байхаа да. Нэг зочинтойгоор. Тэ, одоохондоо яг зочноо яриаг байгаа болохоор хэн байхыг нь мэдэхгүй байна. Тэгээд дотроо төлөвлөсөн хүмүүс бол байгаа. Тэгээд ярих байхаа. За, энэ машинаар одоо цагтаа уцсансоо энэ машинда суугаад бид нэ казино руугаа орно. За за тэнд уулзъя бой. Явлаа төрүүлээд. За. Хажуугаар чи нисэ гарсан харсан уу? Энэ нөгөөсөө дээгүүр дүүлээд нэстэг тэргээ. Дүүлэн нисдэ тэнгэр дээгүүр. Амаргүй олон цагдаа ардаас минь татсаач. Дүүлэн нисдэ тэнгэр дээгүүр. За энэ шүдэ манай казино. Энийгээ л ирж ухам да. Ямнуудаа бэлдэж дуусчаал. Тийм яг энэ чат дээр хүмүүс юм бичихгүй байх. Би яа, миний чат гацчихгүй. Тэгсэн байх. Хүмүүс бичих. Энэ гайхаа би бүр харин миний чат гүггүй. Гайхаа бичээ. Яа. За, тохон бидээ коммент оцнаа мэн. За, би төрүүлж ирээд коммент уншичи. Хэвчээ. Зярса би ирсэн зогсож байгаа шүү. За боёо гэртлээ би. Би өнөөдөр нэг ийм шалтгаантай боллоо. Ямар али хаана вэ? Нэг төв зам дээр үрээд. Окей. Төв зам дээр. Истүү ток шиг харагдаад чи яах вэ гэхээр яач юу яах вэ? Бой тэ. Йоо, цанач. Эсэрэ. Өрч чараа тэ. Аач байгаа зин шоткон. Эли хараа тэ. Хийж байгаа бай. Оо, амар. За чи бодта, наа шир бодта. Аач өгнө. Ой, машина бодчихва манага. Апаг тэрэ. Йоо. Нэг юм снайпер байна нэрээ бас. Яаса. Найс. Адаа лазер авсны өрөнд их өгөөд авч өгнө л байх танд. Окей. Тэр зүгээр юм билэ. Окей. Би өнөөдөр тэгээ сайн нэг АК авчлаа шин. За яах. Зя.
За одоо нөгөө нэг нотлын тоос найруулагч мөн үү гинэ? Биш биш биш. Биш. Өөр мөгий шүү. Юу цагдаахын машиныг авцгаа. Одоо цагдаахын хувцсыг авч шаранаха. Аяа бүх тоглож байгаа тоглоомын хайлж болж тоглоод байгаа шүү гэж. Барила барила барила. Өөр тоглоом тоглох уу цааш та? Тоглоно тоглоно. Одоо тэгэл тоглоомоо тоглоно, стримээ хийн. За нэг хөдөө мөдөө явуул, нэг юу 100 мөнгө хөдөө мөдөө явуул, нэг 7 7 хоног завсарлаж магадгүй. Бусдаар бол стрим өргөжүүлнэ. Гадагшаа мадагшаа явуул, юу нааваад явчихна гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ гаднаас стрим хийх болох гэж бодож байгаа. Мишка наач миний мөчөд үгүй юу? Энийх. А биш үү? Биш үү? Тийм ээ, тийм ээ. За одоо яах вэ? Одоо нэг сай цагдаагийн машин авсан юм чи одоо цагдаагийн хувцас олж авъя. Аа тийм шүү дээ нэрээ. Окей. Тэ. Хүүе миний мотоцикл хайцсан юм би. За та дахиад дуудчихгүй юу? За тэгээ дуудах. Дуудах уу? Тэгээ дуудах. Дуудах болохгүй энэ энийг аваа яваа. Хамцоо явчих л та. Йоо. Том нэг чирийм бай. За тэгээ тэгээ. Привет. Привет, привет. Привет всем русскоговорящим друзьям, которые слышат меня на от России. Желаю удачи и успех. О, тут что же, аж чадахгүй гэж. Энэ хэний мотоцикл юм? А бүгд хамт сууж явах болно уу? Хамт сууж гэдэг энэ сууж. Аль нь суух гэж байна? Бортлоод энэ бортлоод. О, за тэнд бортлоод биш, манай тийш очиж сууж. Наа жижиг хөртлөөд нь чи хоёр л хүн сууна. Яг тэнэ түгэй нэг хийж болох уу? А тэгж байгаа болох уу? Тэнэ quick game дээр айгу сайн гэсэн. Би ч одоо quick game тоглоагүй айгу удацсан. Дээр хүслээтэд нэг FIFA стримцийнхаа дараа тоглосон. Би юу айгу муудсан байлээ шүү. Quick game дээр. Карьер тоглосоор байгаа. Тэ нэг хүнэл хараад дим лээ. Тэ ялангуяа төвөө хараад би ч нэг төвөр тоглодог болохоор. Би юу хийж үгүй сайн уу? Хайтанад хайртай гэж хэлээд байгаа юм. Чи өөрөө хэлээ. Би тийм минчээ таартай. Би минчээ таартай шүү. За би гад би чи би чи та. Бой чи яа зург хургийг харж ичих гэж байна шүү. Агаа та сетап бичлэг хийж байна. Тэсчээс сетап уу бид шаардах гоо зүгээр яах юм бэ малахан хэрвээ тийм бол зүгээр YouTube руу ороод хатчих гээд хэвгүй үү гэр хоогод орё малахаа яа орё за алалцах юм шүү тэр алтар хоёр дээр нэг дээр орсон шүү дээ тий тэр наад Ачаан дээр хөвгдлээ шүү. Баттай би сэнсэнд явчлаа найз нь. Гэрчүүлдэж болохгүй. Бууд, бууд. Юу хийх вэ? Энэ машин байна. Аль машин? За энэ одоо. За би зургийг авчих уу? Та лестер тэгтэй явуулчихгүй манахаа. Гүн тэгээ гаргаад буцаад машиндаа суушав. Портлетэндөө. За. Зургийг дарчлаа. Лестер дээр явуулчихлаа. Портлетэндөө байж явах юм уу? Портлет руу очиад байж байж. За лестер руу явуулчих шүү. За одоо аваар байна гэ. За. Явуулсан юм уу? Явуулсан. Зургийн дарал гээд байна. Тийм үү, дахиад туулаа. Окей, окей, за. Оо, буудаад байна, хамгаалаарай. Хамгаалаарай. Аа, яа, наваг амар буудчихлаа та. Би буудцаа дагаш. Насан мэт. Одоо авчихъя. За. Тэ яв. За, за.
Энийг багасаа сайжруулах ёстой. Баярлаа. Сонсож дэмждэг хүмүүст бүгдээр нь баярлаж байгаа шүү. Одоо тоглох юм аа дэмжээрэй бас. За явс. Компьютер дээр стрим хийх бодох байгаа юу? Байхгүй байхгүй. Дандаа PlayStation дээрээс юм. Би зүг авч чадахгүй шүү дээ манай баг. Зүг хоёр дахин авцаа авцаа. Зүг суучих гэж сууч. За ашгүй шүү. Найс. Энэ онгоцоо нэр юм юм үздэг юм даа. Хотоо гараад байна шүү дээ. Тээ. Яг PS-ээр лайв хийдгээ. Зүгээр л PS-ээр өөрөснө шууд лайв хийдэг тийм юм, broadcast хийдэг юм байх юм. Тэг юм хийгээ. Тэгэхдээ зөвхөн Twitch болон YouTube руу л хийнэ. Аа, Facebook дээр л хийхгүй. Facebook дээр л хийх юм бол capture card хэрэгтэй. Тэг. Хойноос сэтгэл хөдлөл хөөгөөд байна да. Буудчих уу? За яах яах. Хэрэггүй юу? Тагтаа арилгахчаа амчаа. Яг л бодвол дахин нэмэгдчихэж шээ. Одоо зөв стриминг хийснээ. Тэгэрэй тэгэрэй. Бүх стрим үзмээр байгаа бол subscribe дараад тэгээ хонхоо дараарай YouTube дээр. Хөө 700 хүн үзэж байна. Бараг. Ух. 670 үзэж байна. За үзэж байгаа хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Стримээ шеэрлээрэй, лайклаарай, YouTube суваг дээр нь subscribe дараарай, хонхоо дараарай. За тэгээд Instagram дээр яг одоо бидний тоглож байгааг story хийгээд намайг mention-дэд оруулаарай. Тэгээд гоё юунуудын шилээд оруулж байгаа шүү. Гоё story-нуудын шилээд би өөрөө шеэрлж байгаа шүү өөрийнхөө Instagram руу. Үе яаж дисэд байгаа юм бэ? Яг байгаа юм бэ? Хүмүүс яха юм үзүүлж байна. Стримүүд юм аа. Заа цагтаа арилгах уу? Тоглоомоо тоглоомоо тоглохгүй юм байна дээ. Тоглож байгаа шүү дээ нөгөө юу? God of War тоглож байгаа шүү. Шинийн ч дээ хамгийн сүүл гарсны. Йоо, энэ онгоц бүр буудаасараас хөнөөдөх юм. Дахиад ч дугаараад шүү дээ. Дахиад ч хийх. Харин тийм. Тэгээд манайхад тэгээд тоглож чадахгүй ягаад гэвэл бид нэр PS дээр тоглож байгаа. NMX сервер бүхэн PC-ийн дээр байдаг. Тэгээд PS 2 хоорондоо жита таваар холбогдохгүй тий. Хуй хуй хуй. Ой, хэрэг юу ба? Юу болоод нэ хуй? Манай мишкэ скил үзүүлж байна. Мишкэ тэр бас сүнчж байгаа мó? Син болгож тоглож байна. Сүнчлээ. За бой бой. Тэр дээр уу эсвэл тэр яхан буух юм уу? Аймаа бодоорэ манаха. Аймаа бодоорэ. Аймаа бодоорэ. Монгол хүмүүс гэдэг нь хөөс аймаа бодоорэ. Сухаас өмнө ерөөсөө хүмүүс цагдаан дээр буудаад онх цөнөөч чадах юм аа. Харин тийм ээ. Сайнгүй моциклтойгоо явсан бол амар идэв шүү дээ. Тий. Моциклтой бас бол амар идэв нэ. Тий. Дөрүүлээ болохоор бас ингээд юу яналтай бөөгнөр л тэгээд дөрүүлээ. Өрөө хүн болохоор. Тэгээ дөрүүлээ сонирхолтой л доо. Тий. Өнөр бүр оо цагтаа арилцсан шүү. Арил миний харилаагүй байна. Анивчаал байна. Би сайн нөө нэстэл дэрэг буутсан. Тэгээ арилцсан. Оо арилцлаа. Оо би левел нэвцсэн. Болохоор. Ах одоо мундаг тоглох гэсэн байлээ шүү гинэ. Алиг. Алиг. Алина. Оо энэ нэр ямар хол авчихсан бэ тий. Арай л хол цогтаачжээ. Яач нэг удаа тэрэг бол хөл дүүжлнэ. Би машина дуудсан юм уу? Хаана гарч ирдэж алдсан юм бол? Үүнчт юу вэ нэрээ? Арай л мапа хартаа. Мапа хараа. Гомдон. Үүе ч та хаана гооч зам амаас ямар хол юм бэ? Чи одоо тэгээ зам хүртэхгүй юм уу? Энэ өнгөрч мөнгөрөөд оол яваа. Оо би ч гэсэн. Ёо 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 ёо. Голхож унж байна.
Төө явахгүй нэ яад. А тэр Вишкаг би харсан, Вишка тэнд гүйж байна. Юу дахиад нэг уул энэ таваа уу шүү дээ. Биш нисдэг юм хом дуудах байт байхгүй юу? Ам матан дондоо нууцчаар болдго юм биш. Би нэг ам батан донд нөгөө нэг араа суудсан ч агцсан харахаа ойлгохгүй шүү дээ. Нисдэг тэр гинөө? Цагдаа гинөө? Ээ. Ээ. Тэр нэг амгалаа дууцсан та хэдэг очиад аваа. Одоо дахиад нэг цаг 30 минут хэрэгтэй тоглох баха. Өөр тоглоом тоглох уу? Өөр тоглоом уу? Зөндөө тоглож байгаа. Манайхан тэгээ өмнөх стримүүдийг бүгд энэ хүмүүс хамт тоглоё гэж тэгдэг юм. Энэ хүмүүстэй хамт нэг бас нэг гоё хаари үүсгэдэг юм аа. Айгүй олон хүмүүс хамт тоглоё гэдэг. Дээр их шиг олоолаа юм хэвлээ. 16 улаа мургуулаа хийдэг юм хэвлээ. Юу парти яах юм болоо? Парти хийвэл айгүй замбрааг утга алднаа. Парти 16 хүн юм чи. Ооса тэгж нэг утхын нэг алдуулт юм шүү. За мэдхгүй. Мишка онцч ирж гэнэ үү? Нисдэг тэр их чи харагдаж байгаа нэг мап тер. Асуу. Бүгдийн дуудаа за юу ч хадгийг үзээх юм шүү. Асуу тэг үзтэй энэ читагийнс тас хувьд нь үзэж байгаагүй юм гарч ирэх баг шүү. Дээр тэр анхны стрим, читагийн стрим дээр ч бүр аамир юм болоо юм шүү. Йоо йоо. Аамир юм басна тий. Аамир юм басна. Тэр аамир асаа. Би очоод авъя та хэдий. За би байр дуусаа хүлээч. За тэр орнд хитэн коммент дээр харъя та. Йоо йоо. Хөдөө ирээд бүр төөрчлөө. Утхыг нь алдуулах хэрэгтэй л гэж. Утхыг нь алдвал ёо тэгвэл. Бууга хураагаад гүүгэрэ гэдэг. Тэгэхээр хурдан гүүх бах тий нэрэ. Хин онгоцтой явж байгаа. Усаа онгоцтой. Хитүү хилчи, PUBG хогоор яад ингэв нү. А Jet Ski-тэй явж байгаа шүү дээ. Би нөгөө нэг хүн битүү PUBG гэдэг байна даа. Аа, хит юм байгаа гэж явж байна. За, боо, боо ийш явах уу? Тэний сон. За, оройт нь гараад. Дараа Fortnite тоглоо гэв. За, би тэр шүүтер төрлийн тоглоомд би бол өстой үнэн мөн шүү. Цүнхэнд юу байгаа гинэ? Цүнхэнд цагдаа хувц байгаа. Цагдаагийн хувц байгаа. Энэ хувцыг өмсөж бид нар казино руу цагдаа олж орно. Манайхан гэхдээ бас арай аа. Рэпер биш, тоглоомч болсон юм уу гэж асууж байгаа. Би энэ асуултанд хариулъя. Рэпер бас тоглоомч болсон. Тий. Хүн яагаад заав ганцхан зүйлийг хийх? Намаг одоо ингэ өглөөнөөс орой хүртэл зөвхөн рэп бүглээл яваад байдаг гэж бодож байна. Арай тэгж боддтой юм шигтэй. Үгүй би ч бас заримдаа хоол унд хий. Заримдаа хүүхэд тасрагч юм. Заримдаа гэрээ цэвэрлэн, заримдаа шалаа угаан. Чинь янз бүр шттэ. Тийм ээ. Заримдаа хүүхдийн хичээл хийлгэн. Тий, заримдаа хүүхдийн хичээл мчээл давтуулна. Чинь янз бүрийн юм хийн шттэ. За, онгоц ирсэн шүү. Оо за. Хачууд ч ирсэн шүү. Манай юм нөгөө нэг голоо дагаад явчихсан. Явсаар байсан чи очиж шүү. А чи юугаар завин суугаад явчихсан юм уу? Тэгээд өөрийн өчигт унаад, жицгт унаад яваад шттэ. Бүгд өөрөө хаач газардахгүй өөрийгөө яаж игээл аваа явчихв. Амэм төрүүдээ амэм бодоор гэдэг шиг үү? Тий, амэм бодоор гэсэн амэм хамгийн сайн бодож чадсан бүгд өөхгүй. Мэрэс нь бодож чадахгүй хүн амьтдаар зөөлгөж мөөлгөж авахулж авахулаа л явчихсан шүү дээ. Биш би нисдэг моцикл хаа навчаад энэ дахиад цагдаагийн журмын яшаанд очицсан байх гэж байх уу? Гүүгүү. Одоо та энийг хийцний дараа гараад юу яачих нь нисдэг дуудчих. Окей. Миний хэсэг яг fashion дээр л байгаа дээ. Одоо ч байж лээ шүү. Тэрийг. Хүй хүй. Энэ хойд сүүлэн шонгийн модон. Дата 2 тоглох юм уу? Дата 2 тоглох юм уу гэж бодлоо. Дата 2 тоглохгүй шүү манайхаа. Юу юм дэлбэрч болооч вэ? Тэр цүнхийг авчаараа. Аа, мишк авцсан өөрөө. За, яв яв. Айго манай Мишка дистрик тэр гэхдээ айго муу газар дуулах юм ба ер нь хоёр дахь нь өчлөө шүү. За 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 за. За цагдаагийн хувцас цөнхөндөө өгөөд аваад ирсэн. Цагдаагийн машин авцсан, цагдаагийн хувцас авцсан, хаалга онгойлгох юугаа авцсан те, дрилээ авцсан те. Тэ. Одоо бид нар карт авах уу? Машин авна. Машин авах уу? А тийш тэ нэг тий. Казиногоос гарах та. Тий, нэрэ машин авах юм байна. За та гараа та моциклоор дуудалч.
Аа за тэгээ. Наа наа юу нэ архитектаас гараад мотоцикл дууда бэлдээ гэж. За окей ойлголоо. Бисер ийшээс юмруу гарч байгаа нэг онгоцоо яачлаа. Зурмын хашаанаас найз захаа мотоциклыг авсан гэдэг. Хөрхөө мотоциклыг биш. А тийм үү? Тийм гинэ. Таны мотоцикл юм шүү. Би өөрөө аваагүй мөн. Анзаараагүй л өөрөө авах шиг л усан юм да. За за механик руугаа залгаад тээ. Хуй, манайхаа яач чөө. Тэр бай. Оо импаунд үрчээ. Устах гэсэн биш. Түгэл морс руугаа яаж залгач. Тэгээ датс руугаа ярддаг те. Тэгээ дахиад механик руугаа тараад. Тэг идвэ чинь. Зя. Датгал руугаа залгая та. Чөөс өөрөө хэдэн цас төлдөг санагдах юм. Яга яхад. Мөгий хаашиг үгүй чи. Хүмүүс яах вэ гэдэг нь шүү. Журмын хашаанаас та өөрийнхөө аваагүй л гээд. За минийх журмын хашаа байгаа юм шиг би өөрөө журмын хашаа авчиад ирье. Гяс. Гялцуу тийм байл. Би яг журмын хашаас яг өөрийнхөө аваагүй юм байна. Оо энэ би машин авах гэсэн чи мөгий. Мөгий. Манай мөгийг зодоод штэ аль би наттач. Чи манай нэтийг зодно гинэ. Мач. Би тэгсэн машины зодооддаг гинэ. Мөгий яах гэж байгаа юм шиг дараа. Журмын ашид үстэ одоо. Гүү гүү болоогүй шүү. Манайга журмын ашид хүлээдэг. Хиний хийдэг аваа гараад ирсэн бол. Мэдхгүй одоо хинийх нь авдаг гэсэн юм бол. Адилхан боолгүй юм шиг юмсэн шүү. За би чам одоо нөгөө чи яах за маркасаа байхгүй залгаж болохгүй. Тийм бай. Би чам журмын ашаа яагаад марклаад үгүйж буруу явж байгаа шүү ойлаа. За тийш явчих. Түнд. Оо гоё гайхалтай. Одоо марклцсан тий. За очоод авчаарай манайха. Тэгвэл би нөгөө машин уулгахын дараахан юм хий. Окей ойлголоо. Оо би тэг журмын ашаанаас хүний мотоцикл аваагаар явчих юм уу тий? Мөнгө ахын аваа хийсэн юм шүү. Тийм байна. Хороо мөнгөтэйг унаад гарсан гэдэг. Минийх чинь цагаан нөө витер камо штий. Асистент руу залгуул. Журмын ашаа явах шаардлагагүй гэнэ. За асистенттай болоог баг. Тий, болоог. Таны отоохонд офистай болоог болохоор гарч ирэхгүй. Ахаа таныг Кайо Прико хайст аваад явъя гинэ. Юу Кайо Прико бид нар анхны нөө нэг миний анхны GT стримддаг стрим дээр стрим номер 3 баха. Хийцэн бид нар Кайо. Энд дотор байгаа юм байна да машин чи. Байна өөр ороо. Байна. Тэгээ тэгээ. Оо тэр зөксөж штт. Мөн үү тийм штт. Шин чи хаагуур надах вэ? Ба цаагуур, бүр цаагуур. Тийм бай. Тэгээ бүр цаагуур. Энд чинь өөрөстэй хоёр. Тэр нэг цаатал нэг гараж хугаж. Аха. Гаражны хэрэгээр давсраар орж байгаа. Байна. Одоо наагуур орч. Оо. Аши оо энэ шүү дээ. За наваа цагдаан дээр мэдсэн. Өөрийнхөө юмыг авч ин штэ цагдаан дээр яац юм. За дараах эхлүүл манайха. Эхлүүл эхлүүл. Машин уулгаалт энэ одоо. Окей. Мөгий бэлэн биз дээ. Бэлэн бэлэ. Yeah. За тэгээ стрим үзэж байгаа хүмүүс бүгдээрээ баярлалаа. 650 хүн үзэж байна. Тэгээд стримээ гоё шеэрлээд, лайклаад үзээрэй манайхаа. За одоо бид хэд машин уулгах болно. Бид нар цагдаагийнхаа машиныг авцсан, цагдаагийнхаа хувцсыг авцсан. Аа, хаалга онгодох дрилээ авал авцсан бас. Одоо тэндээс нэг энэ нөгөө нэг хоёр машин авдаг мөн үү те? Тэ. Энд чи бас байлдаа те. Катенас гарахтаа зохтаадаг авч явж. Эсвэл зохтоход хэрэг болох. Энд ч бас байлдаатай биз дээ. Тэ. Яах чи холоо снайпер тах чинь үү эсвэл ан чи нэрэ машин зохтаагаад байдаг шүү дээ тий. Энэ нөгөө ах машин гэж болохгүй шүү манайха.
Хуучин ч болохгүй юм байна да. Манайха. Холоос снайпер чи хүн. Та даа зогсчихоор. Та цинкер машиныхын ах уу? Айс машиныхын хүн. Би жоохон ойртож байгаа бодоо тий. А чи энд ирж юм уу? Би цаа өрөөд л та. Окей, очиж чинь, очиж чинь. Ихэл нөгөө ихд уралдах чинь шүү гэсэн. Гой ээ наха цааш нүргэлүүлээрээ. Ей хүрээ, онсгоо ээ. Йоо, цаа араас нь явъя да. За энэ нэдэл энд нь устдаг чинь. Тэг тэг. Би мотоциклонод юуныхан араас явуулчих чинь. Саяны цухтаас машинд араас. Чи төрүүлээ бодчихъя би хүнээ бариаг байхад. Эхгүй л наа юу чи хөлийг хурцлаадсна. За за. Би уралдахад. Оо хөрхи. Машин тэр ногоо машиныг хөтлөө устгаарай. Гэхдээ би чи юм мөргөд унтсан. Оо чи. Ой, ханас бодоод байна. Чи тав гараад хэр утсан биш га? Тэ тав гараад 7-8 жил болж байгаа юм шүү. Үгүй юу? 5 жил болж байгаа юм шүү. Тэ 7-8 жил болж байгаа хаа. 13 муу онд гарсан шин. Пис 3 дээр анх гарсан шүү дээ, тэ? Тэ. Тэгэл тэрнээс хойш апгрейд хийгдэл яваад байсан бах та тий. Тийм бах. Шинчлэгдэл, даалгаврууд, малгаруудын шинчлэгдэл. Ээ. Одоо сүүлд энэ Кая гэдэг нь гарсан. За би нэг нь унагаач та тэрийг очиад авчаарай. За одоохо. Тэг тэг. Тэрийг би унагаач хүний наалц доторх хүний. Окей. Би очиж гэн очиж гэн. Сая замдаа би мотоциклоос унаад жоохон байлтчлаа. Бама бэлтгэж оо захидгүй сайхан бам бандаад явчихчих. Спамдаад байна гараад. Аа нэг хоёр хүн спамдаад хоёр хүн бандсан. Ок ок. Манайхан битэн спамдараа ерөнхийдөө бол бас айгуу гоё бусад стримүүдтэй харьцуулахад ер нь айгуу гоё соёлтой үздэг юм байлаа манайхаа. Тэгээд яг тэрвээ бас хадгалчмаар байгаа шүү. Битэн үмүүлээр битэн спамдараа. За би энэ машиныг авчлаа. За аваад явч явч. Аа. Түгэ 21 эзэн их юм бэ гэж бодож байна. Дараа 7 хоногт ийнэ. Яха бүгөө гарах юм уу? Оо онгойч шүү дээ. Жохон бүдүүлчихлээ. Sorry. Нөгөө машиныг унгаасан юм уу? Унгаач. Аа за за. За явж гин бэ. Ашиг хэлцлээ. За энэд бол энэ машин болохоор бидний казиноос цухтахад хэрэг болох машинод байгаа. Энэ нь бол казиногийн үүдэнд бид өгсөж байгаа юм тий. Юу нэгэл яг казино ухахтаа шууд ороод казино ухчихна гэж байхгүй. Наан ингээд юмнуудаа бэлдэх хэрэгтэй болтой юм байна лээ. Болдог молдог гэж одоо би яриад яах вэ? Болдог юм байна лээ. Саяхтаа сэт тоглоомыг тоглож байгаа би өөрөө. Мэдээж явармаа нэг ажиллагаа хийхэд хүмүүс юмаа бэлдчихэл ордог байлгүй дээ тий. Тийш дээ одоо дуу хийхэд чинь жишээлбэл эхлээд аяа хийн, үгээ хийн тий. Тэгээ бичлэгээ хийн, микс мастера хийн, клипээ хийн тэгжиж дуу цацагдсан шүү дээ. Тэр шиг л тэгэл. Аа мөөгөө хажууд гэсэн шүү дээ тий. Дэрэл хак мак нөө карт байхгүй одоо тийш яаж орох вэ дөрүүлээ одоо. Тийш дээ. Яксан эдит сурах хэрэгтэй шүү. Хай хийхгүй гэнэ. А нөө слэк хийдэг дээ. Тусаа нөхтэй. Тусаа нөхтэй. Хүүе мөөгийн хитээр шоги бод бүргэд удаж яах. Дөө гарэ. Гарэ ажиллагаа урдан болоод дээр гайгүй сурчна те. Гарэ ажиллагаа шаардна. Тэ хурдан ажиллана гарэ ажиллагаа. Ах тэгээд сурах юм их байгаа. Хорвотхийн уужим сурах юм их байна. Хүслэтэй хийсэн стримийн нөхөд ирсэн дүүгээ яах нь те. Аа ах тэгэл бидний дуучтай тиймэрхүү наргаа мэрэгэ байдж штэ яг аль хэсгийг яах нь вэ гэдэг гээд байгаа юм бол. Найд цохилтой юу гэдэг хэсэг хэлж байна гөө. Би тэр хэсгийг тастаж аваад Instagram руугаа оруулах гэж бодож байгаа юм байна.
Та туу хийж байгаа мó гэв. Туу хийж байгаа, хийж байгаа. Би ч тэгээ саяхан ууг нь цомог гаргасан шүү дээ. Ууг нь. Оосно. Тэ, уул нь саяхан цомог гарсан. Цомогт маань баг 8-9 цацагтаагууд уу байгаа шүү дээ. Цомог маань нэрэ СУ-гээр худалдаанд байгаа. Тэгэхээр өөртөө ойрхон СУ-гийн салбараас Street Dreams гээд 8 дахь студийн цомог маань худалдаж авч болно. Эсвэл СУ аппликейшнийг ашиглаад хөргүүлж авч болно шүү тий. Нэрэ тэрийг хэлчихье. За одоо бид нар нэг орж байлдах бууга аав шиг очиж. За ойлголоо. Машин бол болчлоо тий. Машин болцсон. Үш би моциклоо гараад дуудчих уу? Аа, одоо та дууд баха. Бараг энэ үүдэнд байгаа бах уу? Бараг үүдэнд байх хэлэх бах тий. Тий. Үүдэнд бэ? Оо, байна байна, тийм байна. Даалгавар хийгээд ирэхээр нэг үүдэнд үйчэлдэг. Тий. За, тэр дөрөв машин аль нэгэнд нь л байгаа юм байсан манайхаа буу. Тэр дөрөв машин руу салаа явч. За, ойлголоо. Аль алийг хий хий навхын шууд хуваага туугаад явчих л та. Тэгээ. За би тэр баян үйл байгагийн тийш явлаа. Тэгвэл баян үйл. Том радар дээр харагдахгүй байх юм. На дөрөв чинь. Та томруулаад дээшээ. Аа за за за. Чи бүр баян үйл хийх дээр өөр явж гэнэ. За би тэр 70 эрг эрг дээр байгаа руу би явлаа шүү. За тэг баян үйлгийн доотлах те. Тэ. За би тэр нэг хувцсны дэлгүүрийн хажууд байгааг нь ярьж. Түл мөгийн нуур руу явчих. Нуурын тэнд нэг байна. Нуурын тэнд. Окей. Окей. За ингээд. Ингээ олоолаа хийх бас юм ашигтай. Салаа салаад явчихна. Энэ дөрвийн нэгэнд нь л байгаа да. Нэг бууна. Окей. Тэгэд хэд төрүүлж олсон тэгвэл бусдаа хилчээрэй. Энд чинь машиныг устгах хөл үү? Тийм, машиныг устгана. Окей. За нилээ хол явах нь дээ. За ингээд явж байгаа хоорондоо гац коммент харах уу? Хадгалах уу? За хадгална, хадгална. Стримүүдээ бүгдийг нь хадгалж байгаа. А энэ стримийг та нар хэрвээ харсан бол BG стрим номер 9 гэсэн байгаа. Тэр өмнөхүүд нь бүгд хадгалаатай байгаа гэсэн. Хүмүүс нөхөж үзчих болно шүү. За тэг ингээд цаашаа 10, 11, 100 муу хэд болж дуусхийг одоо би таашгүй маа. Таны цамок хэр их зарагдсан бэ гинэ? Оо, мэдхгүй, тэр мэдээгээ аваагүй л байна. Айгу явчлагаах уу? Ямар ч 2000 копи хэвлүүлсэн, 2000% хэвлүүлсэн. Солонгос хэвлүүлсэн. Чанарын хувьд хэвэл маш сайн чанартай хэвлэлт болсон тийм цамок байгаа шүү. Тэгээ бас яг цамгийг бийтээр авах боломжгүй хүмүүс гэх юм бол мэдээч хэрэг iTunes, Apple Music, Spotify гэдэг одоо бүх хөгжмийн онлайн дэлгүүрүүд төр бүгдээрэнд нь байгаа. Тэгээ тэндээс бас худалдаж татаж аваа сонсох боломжтой. Тэгээ ер нь бол цомог юм хүм маань айгуу гайгуу хурдан сайн зарагдаад дуусчихдээ юм дөө. Тэгээд тэгээ байнга л хилдэж штэ тий. Одоо ер нь бол байгаа дээр нь эртхэн аваарэ гэд. Тэгвэл дараа нь дуустайхын дараа одоо хаанаас ах уу? Одоо хаанаас болох уу? Байхгүй юу? Байхгүй юу гэд надаас асуугаад өгдөө. Тэгээд дуусчихараа найраагүй шүү манайхаа. Оо энд байхгүй. Кэш китер 70 эрг рүүгээ явж гин юм чи. Аа, энэ бас ойрхон байна. Хоёулынгийн хөр нь ойрхон. Чи тэгвэл ирж ин ирж. Хоёул хоёр талаас нь бариад байгаа. Манай хоёр авж гин үз. Тэр орд. Дээр нь гарч ирэх нь. Өчи авцсан уу? Над дээр харагдах ойлцлоо. Авцсан. Хаач байгаа юм шүү? Байн байн. Мөөг авцсан биш. Мөөг авах. Оо, мөөг авцсан биш. Найс. За. Авцсан. За, найс. Нисчих нь. Авцсан. Яа, тэгвэл босоо хотын төв рүүгээ явчих. Цагдаа тавьж, цагдаа гаргахгүй. Тэгээ, хотын төв рүүгээ нэрчээд явж болох уу? Аа, мөгий сая авчлаа гэж гарч байна. Авцсан уу мөгий? Машиныг авч явах юм биш үү? Тий, машиныг авч явна. Цагдаага зугатаж, цагдаага нисч, цагдаага арилгаж агаад буцаж ирээд авчвал амар байдаг санагдаад их юм. Тий, тий, уулын ч тийм шүү. Оо тийл та. Бацоглоо. Тик тик. Бацоглоо уусч унчих. Бацоглоо очоо буцаа унчих. Одоо машина зур тийг. Түр орхичих тий. Машина зүгээр түр орхичих. Тэгээ цагдаа гэдэг юм. Машиныг авчиж сүгэл. Оо миний хайрц би очоод авчих уу? За тик тик. За миний хайрцсан. Миний хувьд арилаагүй төн. 3 цагтаа тав юм би.
төрөөг нэлтгэн гэсэн. За би тэгвэл буцаа төрөөг нэслэ шүү. Аа тэг. Би аваа авч. Төрөөг гэсэн чи төвөн маань хаана? Тийш юм шүү. Монгол сервер. Одоо нэг Монгол сервер гэдэг комедиг хай бити уншаарай. Йоо. Ямар хэцүү бэ. Тэ хэдэн удаа тайлбарлах вэ тийм ээ? Би бүр уншаач бас. PUBG 2. PlayStation дээр тоглож байгаа. PlayStation дээр. PC биш ээ ингээд. PUBG NMF 2-ийг. Харин тий. Бити уншаа бити уншаа. За өөр юм шоу комед. Ката хамт гоё дуу хийгээч гинэ. Томогтой. Томогтой. Томогт мөгөө. Томогт ката хамтарсан дуу байгаа илүү. Байгаа илүү. 4-3-2-1 юм шиг. Оо тийм шүү дээ. 4-3-2-1 байгаа шүү дээ. Ээ. Ка GB2 та хамтарсан. Томогтой бол ярих юмгүй гэж шүү. За баярлалаа, баярлалаа, баярлалаа. Гялалаа, гялалаа. Кано, кано гэж шүү дээ. Кино, гангстер кино маань IPTV-д орцсон байгаа. Үшин доор хим байлтаад байгаа. Эдгэ. Намайг хөөгөл над руу буудаад байгаа юм шүү. Тийм л юм байна л да. Энэ тийм байна, тийм байна. Оо, арилж та. Аа, за за, найс, найс. Би яг надад нэсэг тэргий чи дээрээс нь унгаа гэж бодчихсон чи. Наха унгаач хонгаа. Тэр чинь би шүү. Оо, би чи юу? За. За би машина унаад явчихна манайха. Хаана вэ? Бой хаана вэ? А зэрэг тэрэг энд байна. А энэ чи нөө би цагдаа та байлдаг болохоор ойлгохгүй шүү. Унгасан зэрэг тэрэг. За цагдаа нар намайг хөсөө. Бой чи амт уу? Онцоо гэхдээ би цагдаа хөвгдөд байгаа. Би нэг машин олоод дөхчихлээ. Би нэг боогаа явуулчихлээ. Аркад руу. За, явчих, явчих. Би энэ бооийн энэ хавийн цагдааг би жоохон цэвэрлээд хий. Гоё шүү, гоё шүү, гоё шүү. Яа тоо дий. Онцнаач дөрөсөн. Оо, тийм үү? Яана. Бооийг алаа ицэн үү? Энэ чи бүр ийм амир шахтай юм уу? Би одоо нэсийг тэрэг бэрхтээ бол чамааг авчмаар л даач та. Бүгд бууч бууч. PlayStation 5 дээр тоглож байгаа. Түүх скрин дээр 700 хүн үзнэ гэдэг амжилт шүү. За баярлалаа. Өнөөдөр ч амар сайн биш. 600 хүнээс буухгүй шүү. 600. Оо, миний юуны сум дуусчлаа. Пуучингээ. Юуны мотоцикл. Оо, за. За, sorry, тоцоо шүү бай. За. Аа, дүүгүүд. Тэр нэг сервис лүүгээ ороод террор баяа дуудаад дотор нь ороод цэнэглэх юм. Окей. Аркад дээр очиж байгаа тул өдөө. Замдаа цагдаагаар ярилцгач. Оо, тэр сар ямар гоё харагдаж байна. Самаг бол найс энэ дэг. Баярлаа. Кино вуд байгаа юу гэнэ? Баггүй вуд баггүй шүү. Univision, Look TV дээд шүү дээ. Энэ гуравт байгаа. За энэ юун дээр гэдэг амжилт шүү гэж хин тээ. Бас мундаг үү шүү тээ. Тийм бай тээ. 700 хүн. Энэ Maze Bank дээр оо арилцсан ба штт. Maze Bank дээр яаж яхад 600 хүн гэдэг чинь 3 театр хүн үзэж байна гэсэн үг тийм ээ. 3 танхим л гэж байгаа юм. Тийм бай тээ. Яа яа. Маш кино театрын том дэлгэцэн дээр тоглож үзсэн хүн байгаа юу? Байхгүй штт. Байхгүй штт. Ямар бол? Нийт мохо хоо би зүгээр нэг 40 инч мэд рүү тоглохоор дотор мухаар л явчихдээ шүү. Чи одоо хэдийн инчээр тоглолт юм бай?
Одоо 27. Аа, зөв зөв. Тэгээ ойролцоо юм байна. Би 32. Эннээс томрохоор бас нэг дотор мохоор гол явчихдээ. Арин том болохоор би би. За, машин авчирч яах шиг вэ те манайхан? Тэгээ яг юм түүхий тогтдог болохоор түүхий чинь юу хийчих явчихдээ. Тэгэх бах. За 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 машин авчирсан. Найс. Эмэгтэйсэн том юм байхаар тэнэг юм билээ те. Я болсаа. За би одоо юугаа дуудаа те. 200 каса бич. Террор байт та дуудан те. Э. 1 2. Одоо 4 юм хийгээл юу нэг ажиллагаа их хэрэгтэй дээ. Окей, биш террор байт чи яаж дуудчихлаа? Тэр нэг голоо дараа сервис л үгүй орч. А, сервис ч дээ би vehicle гэж ороодсон чи. А, террор байт. Тэ, сервис. О, request error байт гэдэг те. Тэр нь болохгүй байна да. Болохгүй байна, итгэвчгүй байна. За, за, за. Итгэвчгүй байна. А, өөр би нэг seed чиний нэг assassination байгаа болохоор болохгүй юм байна шүү дээ. Тэрийг салгачих жаа. Тэр нь энэний бууг цэлгэх хэрэгтэй юу? МК-гийн одоос нь хэрэггүй дээ. Зүгээр нисээ явчих болно дөө. Хилвээ. За, манайхаа тэр хоёроос очиад карт авчээ. Чи нөгөө нэг юу яах карт уу? Хаалга онгоох карт уу? Яах карт? Энэ за бараг л тийм дээ. Хаалга онгоох карт. Казиночч бас олон цаочтой хаалга байгаа. Тэр болгоныг хактна гэж хэцүү тэгэхээр. Хаашаа явсан бэ шээ? Би тэр ойрхон руу нэвчлээ. А, за за, окей. Буцаж ирээд ойрхон юм чи дарийнхаа юмыг эхлүүлчих үү. Тэг тэг. Тэг. Заавал нэг ийчиг бөөгнөрөө цуглараад шаардлага байхгүй дээ ер нь. Тэж тэр. Энд тэнд явж байгаа л хий чин. Хойлонг нь авах хэрэггүй юм уу? Хойлонг нь аавна. Хойлонг нь аавна. Бид нар нэг нь холын авчингууд. Би нэг байгаад авчлаа дөө. За, та очиж тэр холыг авч. А, та яваггүй юм уу тийм ээ? Оо, хоёулаа би чамтаад явцсан биз дээ. Тийм бай. За, мөөгөө очиад авч. Би өөрийгөө мөөгөө тавьж гэнэ гэж бодсон юм. За. За, коммент өшөөч. Йоо. За, за, мөөгөө тийш явуучих юм чи. Буцаад warehouse руу явах уу? Йоо, хатаа. Йоо, за, буцаад аркад руу явчих. Тэнд очиж селфи дийж. Миний нөгөө нэг хамгийн ихний эпстагийн стрим дээр амар гацаадсан. Одоо бүр амар гоё. Яс юм уу тий. Миний хэрэг яаж ч тий. Би гайхаад байгаа. Би үүнд ингээд гацаад гоцаад байгаа юм байна гэж. Уулын GTA чинь юу ийсте? Монголд гацхгүй уу гэж тоолсон. Гацхгүй. Тийм ч тийм. Э? Үгүй яг ийм ийм толчмаар байгаа юм да тий. Тий. FIFA-с latency байдгүй шүү дээ. Зя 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 зя. За нөгөө ийм. Мөнгө ихтэйг буудлын руу орж 2-1 гараас л авах байх та. Өө энэ чинь 2 хүн биш. Өө за үзсэн юм нэ. Та Эний эмхтэйг нь сочхоо. Цот цот. За тэгтэг. Цот цот. Хүмүүс биш тийм. За за. За. CCP-ийн G ах маань хаана байна гин үгүй энд байж л биш тийм. Дэлгэцнийхаа яг өөрийнхөө баруун гар талын голын хэсэг рүү хар. Оо тэр энэ ногоон шигвч зүтсэн энэ гараа урд тацад алалж байна. Оо яг энэ инч чинь штэ. За харсна уу? За энд байгаа шүү заяа. Оо, басаад ирсэн юм шигтэй нэг. Алийн нэг сахийн RP 500 гаруй байдсан шүү дээ. Аа. Тэгээ PC-н дээр тоглоддог, тэгээ удаан тоглосон хүмүүс тийм байхгүй. Би сайхнаас тоглож эхэлж байгаа. Тэгээ PlayStation дээр тоглож байгаа. Сайхнаас тоглож байгаа шүү дээ. Мундаг мундаг хүмүүстэй харьцуулж агаад баярлаа.
Түүмэй гэдэг дуу хэнд зориулсан бэ гээ. Одоо ч тэр дуу чи хэнд зориулсан бэ? Тухайн үед л тэгэл тэр зориулсан хүмүүсийн баг дуун дээр хилсэж байгаа үед л тий. Жиги машин ямар үнэтэй тэрэг вэ гэж. Миний энэ нисдэг мотоцикл 3 сая 800-аар би авлуу да. Тэгээд энэ пуужинтай болгож тоноглохын тулд бас дахиад 3 сая өгчихсөн. Night Club аваа, Terror Bay тулдаж авсан. Terror Bay. Тэгээд дахиад бас пуужингаа авч байгаа үстэй тий бас 500 мянга авсан шүү. За нисээ төрөө дээр аркад руугаа. Кан дистант ахын PUBG ID-г олж оол яаж болох вэ гинэ? За мэдхгүй би өөрөө нөө PUBG тоглодог болохоор цаадхын чи PUBG ID-ийг сайн мэдхгүй шүү. Гой машин хөдөлтөж аваа чи. За даалгавартай байна. Бид хэд казино авах гээд одоо юм хумаа бэлдээл явж байна. Тэгэд одоо бидний 520 30 хүн үзэж байна. Тэгэд үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Стримээ шеэрлэрээ. Одоо 3 4 юм ер нь ажиллагаанд орлоо. Тэгэ бэлдээл лээ ши ямарчсан. Бэлдээл. Мах я сингэн тэлмайхан завгүй ах уу? Тэлмэн заал авч байгаа гэсэн. Тий, тэгээд стримд орохыг ер нь бол стримд орохоос заал авахыг илүүд үтсэн тэлмэ. Миний стримд орохоос заал авахыг илүүд үтсэн байж тээ тэлмэ. Тий. Тэгэхээр одоо дараа нь одоо тэгээд стримд орохгүй юм байл хөө тээ. Ингээч доогор үнэлж байгаа юм чи. Тэлмэ одоо яг одоо энэ стримийг үзэж байгаа бол харамсалтай л байна шүү дээ. Тэгэж юу. Яа, энэ нөгөө нэг юу вэ? Машин дээр багаж зураг дараад бас явуулж шүү дээ. А за. Окей, ойлголоо. Тэр машинаа устгаж болохгүй болно. Аха. Тийш үү, ямар номертой машин байна? За, за, тэр надад авах. Тэр их хин пуучин дээр л очирч өгөхгүй. Юу нэг баг буугаад байлтчул зүгээр шүү энэ дээр. Буугаад. Буугаад байлт. Жижиг буугаар байлт уу зүгээр шүү. Тэ. Дөрүүл юм чи юу нэг буугаар алаа ич шүү дээ. За, би ирсэн шүү. Хараа зүгээр. Ачиж ачиж. Ан боч энэ хэвчээ нөө. Уу. Очин нэг гэсэн дугаартай байна. Окей, ойлголоо. За. За, 31 дугаартай. 31 дугаартай хайгаа тий. Тэр саарал юм шиг байна да. Хайлч та. Энэ нөө. Энэ дэс. За, энэ гонгол авчих та. Зургийн дараад явуулчих. За, болгосон. За, хэвчээ Xbox дээр стрим болдгоо л багт. Xbox дээр стрим болдгоо үгүй. Юу сараад мэдчихгүй дөө. Тий, харин тий. Бид хэд яг сайн мэдхгүй шүү. Бид нар ч бас мэдхгүй юм гэж байт шүү. За, зургийн дарсан. Тестэд төв явуулсан. Их дүрсгүй шүү дээ гинэ. Үзэгч төрөлт хийж шүү. Хэнийг хэлж байгаа? Мөгий. Аа, мөгий го. Мөгий тэлмөө хоёр дүрсгүй хоёр хүн байна. Ордын стримийг үзсэн хүмүүс байна да, тий? За, ниссэ. Цухтаан өстэй. Цагтаа гайлгаа. За тэгээ. Бөгөө байна уу? Байна, байна. Би бүр энэ цагтаа би нөө моциклоо гоцчихдгоо. Оо. Ингээ амьдрал үзэж байна. Төрөний миний нөө моциклоо амьдралыг үзэж байна. Үзэж байна, үзэж байна. Яана. Энэ нэсэг тэрэгтэй хий. Мейз банк дээр байгаа. Марах хэсв шүү дээ. Энэ цагтай юм шиг. Үгүй ээ, цагтай юм сэтгэр биш үүс. За, би Maze Bank-ын дээр банкны дээвэр дээр гараад ирсэн. Энд байж байгаа цагтай гарилгач.
За тэгээ стрим үзэж байгаа хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Стримээ шеэрлэрээ, лайклаараа, YouTube subscribe дараарай, хонхоо дараарай, Instagram дээр story хийгээрээ. Йоо ёо, энийг одоо нэг стрим хит хийлт юм байна те. За тэгээ стрим тэмээ. Стрим тэмээ хамтарч ажиллаж байгаа бас Эрдэнэ PlayStation гэдэг байгууллага байгаа. Тэгээ Эрдэнэ PlayStation-ийн хамт олонд бас баярлалаа. Стримний ихэнд би хэлээгүй лүү. Марцсан санагдчих шүү дээ. Sorry. Тэгээ манай стрим үзэж байгаа хүмүүс тогтоогоод авчараа. Эрдэнэ PlayStation-ийн хамт олон намайг нь стрим хийхэд амар тусалж байгаа шүү. Стримүүдийг хийхэд хамтарч ажиллаж байгаа. Баярлалаа. За цагтаа ирлээ. Эрдэнэтэд байдаг PlayStation тий? Тий. Эрдэнэтийн өргөө кино театр дотор байдаг. PlayStation-ийн хамт олоо. Ой PlayStation. Энэ юу гэж тэгдэг юм бэ? Чарат. Та чанта юу утна? Харилцаа. Нөгөө хоёр харилцсан уу манай? Харилцаагүй дээ. За. Та хоёр харилцвал даалгавар дуусгаал. Би аркад руу орчих замаа болохгүй. Марк л шүү дээ тэнд байсан биш. За аркад руу очиж байна. За миний их баг арилчих. Яа. Мог яач нэг шо. Аа, цагтаага алдах гал явж гин. Тэгтээ ер нь гайг болчихлоо. Nice. Зя, жоохон комент хараад хийдик бол. Комент уншаад стримээ хийвэл гойдоо тэг. Харин тийм гойдоо. Нэг зэрэг хийж чадахгүй байгаа даа шүү дээ. Я болцоо. Чи яг стрим хийдэг байсан юм уу? За одоо ер нь байсан гэж ярих байхаа тий. Би ч одоо байсан байгаа цаашаа байх байхаа бас. Одоо эн чи миний 9 дахь стрим шүү дээ. 3 дахь 7 хоногт байж байгаа. 538 хүний чихийг мэлаагач та яаж мэлэх вэ? Аа түрүүний цааш таныг нэг айлын дугаараа өргөөч л гээд. Аа тий. Амраг мээ. Чи мээн. Туулаач. Завс. Мелагтсан. Чихнүүд нь мелагтсан уу? Мэргэжлийн хүний стрим гэсэндээ бас онцлогтой байвал гоё шүү гэнэ үү? Би мэргэжлийн хүн. Бацсан уу? Баярлалаа. Баярлалаа. Яа л тоо боги. Яа чи да? Нама бүргэж ургач яваад гэдэг шүү дээ. За одоо энэ чи яах вэ? Энэ нөгөө нэг хоёлаа нэг морго казиногийн хүний бичлээс юм авсан тий. Карт чи одоо чик нөгөө казино дотор хаалга гонгоолгодог карт ихгүй. Ээ нөгөө чигтэр өдрийн хангалах гэжсэн. Тий. Хактах гэдэг тий. Одоо хаагдах хэрэггүй шүү дээ энийг авчвал. Тэгээ энийг авчвал хаагдах хэрэггүй. Одоо энэ юу яаж байгаа? Аа, юуны машин авна очиж. Ажил явуулсан машин авна тий. Энэ юу юм бэ? Нэг партинд орох юм байна. Энэ удаа. Аа, за. Аа, окей. Олон төрөлхөө байхгүй юу? За. Нэг партинд ороод тасарчсан хүнээс картын аваад явах юм. Аа, нөө казиногийн ажилчин тасраа унтсан байгаа юм байна л да. Тэгээ энд дээр нэг party болоод байгаа. Тийм байна, enter the party. Тэрийг бүгд дорч ирээд жоохон бүжгэлгүй. За очиж байгаа. Тэгээ л та. Далин жоохон шоудчилт. За ойр дүн чин бар сав хаалттай. Тэр шоудаг байл шүү дээ. Би энэ дорч ирээд бүжгэлж гээ нөө. Окей, би ирж байгаа. Үүтэндээ явчих. За. Миний мэдээлэл байна үүдэнд. Байна. Хардан тавьчлаа. За. Оо энэ чинь бүр хаус парти болж байгаа юм шүү, тий? Тий, бүр гэсэн юм зэ. Аавэр шоута цамцтай гал гүүг ороод. Оо ят шоут штт. За, бүжиглээ л та. Ээ, тийм ээ. Алив тэгвэл бүжиглээ. Манайхаа шөө.
Алло. Жохоо онцгой хувцастай л ороод ирлээ. Гэтэ зүгээр аа манайхаа мань одоо казино уухад баяжнаа. Гоё хувцас авч өмснөө. Эй, DJ. Эй, DJ. Дараагийн дуу тавиарай. За, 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 за болио. Энэ тасарсан энэ нөхөр юм биш үү? Одоо лист зураг явуулах юм. Аа, тэгвэл листрийг зурга эртэл бүгдээрээ. Бүжиглээ яа, тийм ээ. Oh yeah. Аа, тийм алж штэ. Мэдгүй юун дээр ирэх юм? Надад л өрөөг байна. Оо, ирчихлээ. За, ирцэн үү? Дугарсан шүү сая. Тийм байна. Таар тэгээ. Ямар хүн бэ? За, бүжгээ болоо тий. Бүжгээ болий. Зурга үзсэн мөрөө. Наад хүч юм уу? Энд үл цагаан хүн бэ? Дин гитгүү хэл гэж. Энэ тарын дич ялах уу? А тэр биш үү? Энэ энэ энэ. Энэ. Авцсан. Авцсан. Сэй. Сэй. Тасарч унжаагаад карта алдаад зайг гараа. Сач мэний байгуулах юу алдаад аа. Одоо арай хүмүүс харж байна уу? Ариг тарсыг хэтрүүлж хэргэлэх нь ийм хортой ах юм байна шүү дээ. Одоо энэ хүн хэрвээ ингэж тасраагүй байсан бол бид нэг их казино ухаач үгүй ч юу. Цяа ингэж. За одоо өөр юу байгаа вүлээ? Өөр авах юм байгаа вүлээ? Одоо бараг болж гин үү? Одоо бараг болж гин да. Одоо бараг болж байгаа. Одоо бүгдээрээ казиногоо ухах ажиллагаа руу орох байгаа. Юу цаа мишк очоо шалгачих уу? Юу гараад? Тэгээ. Самбраа хараад. Дөрүүлээ цугалт. Дөрүү тэгээ. Чичээ. Бой хаана явна? Стар бой. Бой чи цугалаа л явчихна. Одоо бусд бусд нэг ажлыг явж байгаа чи чи одоо цугалаа хаал явчих болж байна уу? Нэг пар паринити гадаа байсан биз. А байсан уу? Юу гэж вэ? Аа яа. Мистик үцэг гэлгүй тий газраар та. Мистик үцэг гэх ба газраар. Эрэг нэр авъя да тий. Одоо энэ ажлын ихэнх хувийг бойд өчл дөө. Тэгээд авчих юм шүү баг. Тий, би бол санхүүг хэрэгчлэн төрцөн шттэ. Мөөгийн бас гайгүй байгаа хөх тий. Давгүй давгүй. Энэ тэгвэл бас угаасаа нэг 2 сая явцсан байгаа хаа. Бид ихэнх хувь бойд өчл дөө. За тий. За. За энэ дотор орж явах хооронд хэсэг коммент харъя. Хай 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 гэсэн байна. Тэгэхээр парти гэж нэг ийм юм хийх байж гинэ. Дээжийн гизэг үү гинэ. GTA 5 хэдэн хүн тоглож болдог? Энэ бүр 16 хүн мөн хийдэг юу хүртэл байгаа. Гэхдээ тэр нь болохоор яг юм казино өдр ухдаг биш. Зүгээр нэг юм хөгжилтэй те хоорондоо уралдаж, хоорондоо байлдаж байлдаг тийм хөгжилтэй даалгаврууд байдаг. Энэ нөгөө төрөний хулгаасаа 2 машин байна те. Тийм ээ, түрүүн онгоцны будал дээрээс видеод очив машинуудыг хулгайсан тэр байх шиг байна. Дээр юм эхлэв үү? Дээр юм яг одоо эхлэх чинь шүү. Сүүлийн ганц юм байна. Аа, за юу вэ? Тэгэж юу юм бэ? Тинхэн нөгөө нэг доторх нөгөө нэг минут яваад идэхтэй нэр хаалга онгонгоч бод. Тий. Тэрнийх нь хаак юм бэ? Аа, окей. Хаакийн төхөөрөмж авах юм байна, тий. Хаакийн device гэсэн. Тий. Тий. Окей. За, энийг авчаад одоо ер нь бол тэгээд казиногоо ухах ажиллагаа маань эхэлнэ манайхаа. Үтж байгаа хүмүүс байгаа чинь. Үй, байчаа та. Ойн боо ямар гоё машин унтсан юм бэ? Оо яг энэ аскатай хажууд шүү дээ. Улаан машин тээ. Ферари юм байна та. Эдгэ янз ял биш. Тагс юм аа дүүгэн. Годомжид тахсан цогц барай эсэ. Барай эсэ. Хүмүүс чинь одоо пүүз гутал барьдаг гэсэн чинь дүмбэр машин барьдаг үлдсэн нэг. За яцгаа. Пүүз гутал барьдаг болохоос шүү дээ. Government facility орох нь орно гэж байна шүү дээ. Э. Одоо энэ Los Santos хотын нутгийн удирдлагын ордон дээр ирэх юм шүү дээ. За би ирцээ. За энэ хэдээс карт авна да. Agent олоороо гэж хэлж байна шүү дээ. Хоцох юм уу, буудах юм уу, буу муу гаргаад хэрэггүй юу? Өө чи авцсан юм уу? Авчлаа. Өө чи нэрээ шуурхай. Амар дөнгөж ирчихлээ. Тийм бэ, амар өгцсөн биш. Манайха яагаад цагтад толчоо?
Хурдаа зогтчих юм байна. Сайн энэ нөгөө Мишканы гарыг цогчлоо шүү дээ. Энэ үеийг угаасаа унах гэж аа. Та энэ зүгрүүд исэх байх шүү. Чи нисцэн үү? Нисцэн дараа өөрөө та. Өөр мотоцикл ямар холд явчих вэ те? Би нөгөө талд нь зогсчих юм уу яасан юм бэ? Чи хаана аа за чамаг одоо харж байна. Оо биш үү мөөгийн биш те чамаг одоо харж байна гэсэн чи. Ямар аа. Манай наашаа яваа. Окей. Дотор. Энэ саний Capital Records шүү дээ. Оо яна. Унлаа мөөгийн хөөе. Аа шүкрээд хэлгсэн амцсан. Йоо. Яа ч юм унцээ. Бодлоцсон юм шиг байлаа. Юу нэг мотоцикл утаа гацсан юм шиг. Утаагаас авсаад угаасаа нисчихсэн ч наача. За миний цагтаа арилсан. Миний хөл арилсан. Миний арилах гэж байна. Арай арилсан. Аа за. Миний хаа. Тэр үүнд нь үл та тий. Таныг таарын очиж байна очиж байна. Үүнд нь хөлөө байж. Ингэж л арилах байлгүй л хөтэй. Арилаагүй л энэ хоёр анивчаал байна. Арилчлаа за. Би чамаг харч юу бодоод байгаа чи? Бальт том байна. Нэг гоё буугаа шалгаалахгүй. За ачих юм. За орчих ойлоо. За орч. За орч орч. Наад карт ачих наад хараа. Ээ, наад карт хийх юм итгэвчгүй байна да. Оос би авсан. Чи авсан юм чи хийх байхаа тийм шүү дээ. Тийм байл. За чи чи хүн хацаад авчихсан шүү дээ. За орой. За чи ороод шууд байлддаг үл юм чи юу яадаг үлээ? Ойлоо нэг байлгүйгээр авчи. Аа тийм шүү дээ. Түүлд орсон тийм ингэж. Тэ. Ойлоо уцаа гаргаад нэг вайпага нэр асааж ирвэс. Ой на доор хол байна да. Ойрхон байна да. Доошоо явсан чи бүр итгэчээ дунлаа. Доош явсан чи. Ой тэр. Яг миний тэр анилцсан байгаа ширээн дээр. А тэрийг очиад авчих. Гэлаараа. Тэр ширээн дээр анилцсан. А тийм байна. Энэ кейс тийм байна. За авцгаа. За гарай. За буцаа өрөө. Буцаа өрөө тэр. Ой цагтаа ирчих. Хамгаалаа. За тэн уутаад. Тэр гараад мэдгэцтэй юм дөө те. Датар мэдгийг үү. Сонь те. Датар нь хамгаалагч мэддэг үү чиж. Гараа мэдчихдэг. За гарсан. Я юм нь юм. За сүлийн хаа юм. Хойд мэйл банк дээр гарчхов. Тэгээ чи мэйл банк дээр. Манай хоёр дээр цагтаа гарцдаа бас. Гүйсэн баха. Аа юм уу? Тэ. Бигс нэг найд орчихчих. За. За одоо энийг авцсан юм чи одоо ингээл ер нь казиного ухах ажиллагаа минь эхлэхэд ер нь бэлэн боллоо шүү. Ер нь юма бэлдээ дуусчих шүү манайха. Тэгээд төвчээртээ бидтэртэй хамт байгаа стрим үзэж байгаа хүмүүстээ бүгдээр баярлалаа. Юу нэ одоо амархан ороод аваад гараа ирнэ. Тэ одоо ийм их юм бэлдсэн юм чинь тийм эсвэл. Тэ. Хуй мөгийг өгчлээ гинүү. Тэрнт хаан нөхөрд байна. Мөгий. Сай ижи тэр нэг гүүрэн дотор явж байгаа өвчтэй. Би бүр нэг мотоциклгүй болсон ч юм. Мотоциклтай явсан. Мотоцикл бүр явчихлаа. Оо явь наад эсвэл тэр гэрээ буудаад байна. Цухтай. Миний харилцаа. Таны харилцаагүй. Миний харилцаагүй. Эсвэл тэр гэрээ даа буудаад байна. Миний харилцаа харилцаа. За та харилцаа өрөөд. За би цагдаа нэрээ бүрээсээ тэгье. Энэ X Conopics та хашааж байна. Гүүгээд өө. Дотор нь. Яа сохо. Чигтэн дараад байгаа юм уу та?
Ээж нэгээрээ зүгээр ханд тулж зогсон юм байна. Доо суун бутан донд орж, бутан донд орж нуухдах гээд байна. Ханаас GTA татсан бэ гинэ. GTA ингээд суулгасан шүү. Яг энэ тоглоомыг болохоор манай нөгөө хамтарч ажиллаж байгаа Эрдэнэ PlayStation-ийн хамт олон над руу явуулсан. Энийгээр та стрим хийгэрээ гээд. Тэгээ хийж гинэ. Аа нөө эсвэл PC дээртээ андуурад байгаа юм болоо. Тэгээд за арилсан цагтаа. За хүрээд. За тий. Буцаад явцгаая. Тим бага шүү. Би ч одоо нисэнгээ бас коммент уушаад байна шүү дээ. Ах, гейминг мик авахгүй бол хоолоо ч арай л би сонсогдоод байгаа шүү гэнэ. Энэ одоо уг нь гейминг ч хэвч шүү дээ. Тий. Нөө намайг стрим хийж эхэлж гин гэсэн чинь манай рилийн хамт олоо бэлгэлсэн. Энэ чихвчиг. Зүгээр тансагдчихна да. Тий. Тэгэд. Тий мик цик бол одоохон даахгүй бах уу? Саяхан PlayStation 5 аваад тэгээд камера аваад тэгээд гар мар авцсан. Одоо тиймэрхүү төсөв батлахгүй баха манай дарга. Тэгээ үндсэндээ бол автсан ч яах вэ? Энэ чинь одоо манай хүн надад юу бэлэг болгож авчихсан юм. Төрсөн өдрийн бэлэг болгож. Яг энэ коронавигийн ковидын үеэр чинь бас яг үнийг хэлэхэд ип болж аялгүй байлаа шүү дээ. Манай хүн болж аялтай байсан. Зя ирсэн. Зя. Нэг юм зүгээр байна гэж шүү дээ. Тийм байна. Нэг зүгээр л тийм уу. Тийм байна. Маргааш стрим байхгүй шүү. Ирэх 7 өнөخت стрим. Хуй. Юу вэ? За болцсон уу? Болцсон шүү. За, казиного ух ажиллагаанд орох уу тэгвэл? Бүгдийг бэлдсэн. За, тэгээ манай хоёр бэлэн үү? Мөри бах бай хоёр. Вогит ёо бой нэрэ нэг 0 өвч чадрыг гэтгсэн шүү дээ. Тэгээ та энэ планыг ирээд хүмүүс тааруулах уу? 2 сая 100-ийн ажил байна. Аа. Зя нэг юм ажил байгаа юм да. Бэлэн үү? 3-аа. Илүүлэх үү? За жоон коммент уншчи. Дуу гоё байна. Модератор ах юм уу? Модератор ахгүй. За эхлүүллээ шүү. За. Мөгий бэлэн үү? За үзэгчтэй одоо ингээд жинхэн казиногоо эхлэх. Жинхэн казиногоо эхлэе та. Одоо баахан бэлдсэн. За даалгавар ирсэн. Авсаа. За, armor equipped. Equip хийчлээ. Armor-уудаа нэр авчаарай манайхаа. Boy орч ирэв үү? Үгүй ээ гэж байна уу? Яаж авдг үлээ? Уцаа гаргаад юунд job list-нд чи ирсэн байгаа. Мишкагаас. За тэгээ стрим үзэж байгаа хүмүүстээ бүгдээр нь баярлалаа. Одоо яг чихэн казиногийн юунд казиногоо ухах ажилдаа одоо орох гэж шүү. Бэлдээ дуусчлаа юмнууда бэлдээд. Танд тоглож байгаа хүний мик жоохон сонир сонсогдоод байна гинэ. Аа. Яг цаан сонсогдох байхaltaа тий. Тий магадгүй. Алтаа цуда авцгаа манайхаа. Авчлаа. За, боо ороод ирсэн байна. Гүү. За юу. За, гүү. Татар ажиллагаа шиг юм болно гэний. Гайгүй. Би тийм бүтлгүй юм гэж юу ийсэн. Гайгүй. За, ерөнхийдөө энэ бол төлөвлөгөөг бол эндээс таад харж гээ. За би бол редиг өгсөн шүү. Бойд юу нэг дийлэх хувь өгчгүй дөө.
За аридинүүдээ бүгд өгцөө. За бидний нэрний ард байгаа хувинуудыг та нар харж байгаа. Бид нар Starboyд 55% авгаад бусад нь бүгдээрээ 15% авчихсан. 15. Яа, би дараагийнхтай мэтэлэгтэй болох нь шүү дээ. Nice. За аридиг өгч. Бэдиг өгч. За ингээд энэ цагдаа ууц түрүүн нэг цүнхтэй хулгайдаг цагдаа ууц маань энэ. Цанга цагдаа ууц амсууд тэгээд таавилгүй орондоо. За эхэлсэн. За наа сэнтитиси нэ. За го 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 манаха. За тэгээ стрим үзэж байгаа хүмүүст хэлэхэд яг одоо стримээ шеэрлээрэ. Яг одоо гоё үйл ажиллагаа эхлэх гэж шүү. За тэгээд гоё стори хийгээрэ. Сторийн дээрэ меншн дээрэ. Инстаграм дээрэ. Тэгэд гоё стори хийсэн хүмүүс стори шеэрлж байгаа шүү. За нөгөө цагдаагийн машиныг баяулгиугаас очиж холгасан цагдаагийн машин маань энэ байна. Хана хоёр нь удаа хоёр. За ингээд цагдаагийн дүрд тоглоод одоо казино руу орлоо. Бүгд бүх хүмүүс нэрээс багхой шүү. Юу ч хамта давхар татгаад байж байгаа бол. Манай интернет ч юм уу. CCTV color number нэг хамта хамта гоо шүү. Бид хүмүүс клик клик бүм бол бүлэг шүү. Клик клик бүм бол бүлэг. Тэдний дууны үгс нь баг шүлэг. Жи ахын характер нь Терминатор 1-ийн Дайсонтай адилхан байна гинэ. Тэр магадгүй би өөрөө айл болох өөртөө адилхан хүн хийх гэж үзсэн юм аа. Тэгсэн чинь нэг юм хочаастай байсан. Оо юу юу. Нэг юм гар хийцээ. Бас жоохон багц юм шүү. Урт цахал байхгүй лээ. Айлтгүй сонголт нь юу вэ? Аа сонголт баг. Манай Мишкос машиныг барьж байгаа шүү. Боочо альбаа шүү, альбаа. Альбаа. Аха. Аа за за. Нисдэг дэрэг ямарчсан газар дулсан те. Хоёр удаа нисдэг дэргээс нэсэн шүү таалгаар яа. Эцэг нэг шуу тэр ханыг очоо мөрөглөхөөр ингэж шууд итгэвчтэй байхгүй. А юу юм уу? Бас тийм хуурж байгаа арга гэсэн үг юм уу? Ээ. Цаашаа цаавал тойрч нөө замаараа явахгүй. Наа хуурж байгаа. Тоглоомны глич ашиглаж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Ер нь бол яа бүрсэн ч бүрсээс юм байхгүй шүү манайха. Сарайхаа шинэ ажиллагаа. Юу н татар бид нар Монгол. Дас хаалгуулчих юм. Тэ. За окей. За гар мдэгвэ. Уусаа. Баярлаа баярлаа. Харилж авч байгаа бол бити хайчаарэ. Үнэнчээр хайрлаарэ. Хурамчаар битээ хайрлаарэ. За энэ мөр гац манайха. Утаар явчихлаа. За тэгээ. Хин үлдсэн бэ? Мөгий үлдсэн үү? Боо юу? Аа мөгий үлдсэн. Мөгий яваарэ. За чи ингээ цагтаа болоод орчихвол чи амар амар орчтой юм аа. Асуучгүй. Одоо хэрэв цагдаа болоогүй юм бол энд одоо дандаа ингэ эднэртэй алалцаж орно гэсэн үг. За. Хийсэн. Та бишэн үү? Билээ. Эх, хоёрын гоо. Дарсаа. What I'm doing this stream? I'm crying, you know. Yeah, хамгаалч яа. Stream, bro. This stream for the Mongolians. We talk in Mongolian language, bro. Таны дөө өргөл цааш дөө. Баярлаа. You want we can talk in Russian, bro? Okay, so
So far, so bueno. Push on to the vault. Үнээр олон зүйл ди тоёрыг хайрлаж байна да гэж. Тэгж танилцах цараг хэрэггүй шүү манайха. Утасны дугаараа үтэй хэлдэсэн чинь. Юу дээ? Стрим ди чат дээр бие үнэлт явах гээд нөгөө. Аа надад цагтаа гээд онголгоод өгчөж. Гой. За юу яач чи шууд бэлэн шууд аваад өгчээ. Алтаа авах шиг манайха сул алтын үйл өгчөө. Эй би рүү очиорой. Sasa. Heroes. Your hacker can block the security sensors while you're in the vault, but only for a while. If the system goes quiet for too long, it triggers the alarm as a failsafe. Yeah, баячхандэ. Бүгдийг авна шүү дээ. 3 минут байна шүү. Амжиж шүү. Амжуулаад бүгдийг авна шүү. Өөрөө таныг хэвчээ. Боинд нёгийг хаахдах гад үзээх шиг байна. А тэдэг хаалга онгоцсон байна шүү дээ. Тэгээ хаактууд тох буруу яачвал тохиолдол дугарна юм зтэй. Үгүй үгүй. А тэг юм уу? Дугарна. Тэг. Аа яа. Дугарна шүү. Ош энэ эндээс авцсан юм уу? Энд юу чгүй штэ. Юу тэг аа боо. Гоо юу ч алга бай саяны онгорхон алгаар орсон ч авцсан байна. За чи наадхыг я сонголгочих юм шиг. Тэгвэл би наадхаж ороод. Чи дараагийнхаа онгойлгоч. 2020 секунд. Зя. Тэр хаалгыг хаагдчих болохгүй нү бой. Би юу? Яа дуурцсан. Хаагтэр би хэлж. Дай. Сигнал дуурхын бидээд бол би бүрхийсэн. Яар таг. Гүр бид тэ яцсан шүү. За би нөгөөтлээ би хаагдах гэж үзээд. Яа дуурчлаа. 1 минут 50 секунд. Үш за яа хоо тэгэл. За одоо хонголгоо тээ. Зүгээр. Ош энэ хак гэж яаж хийдэг хак юм бэ ч үү? За юу яа? Дахин нэг явчихъя. Фэлтцэн үү? Натхай над хурууны вишин яг таарлах юм шүү. Чи хурууны вишин таарлах юм. Харин тийм ээ. Зөв хэл юм байна да. Аа shit. Юу яа? Яах вэ? Мишка гарсан юм уу? За нэг үе. Мишка яага хотлоо үнэ яа. Нийт тасарчлаа масарчлаа гэж шүү дээ. Тасарчлаа гэдэг. Татар ажиллагаа гэж хэлээ үсттэй гээ. Ти эсэсс. За юу шүү? Continue биш шүү. X update дараараа манайха R2 шүү. Тийм биз дээ. Энэ бүр нэх واخ уу? Аа, бүр continue гэж нэх юм уу? Тийм бэ. Гэтэ бэлдсэн юмнууд байна шүү дээ, тий? Бага бага. Окей, окей. Бүрс дахиад машинтайгаа очиход ороо л. За, цц. Нэрнгэсээ татар ажиллагаа олчлоо шүү. За манайхаа стримогоо лайклаа, шеэрлээд өгч одоо бид ч одоо энийг одоо давхгүй нэтгэж үсэх юм бай. Ямар ч ихний орлого маань амжилтгүй боллоо. Казино руу орсон. Энэ уг нь ихний орлогоор бол амжилттай болгочтой юм да. Тэгээ заавал яг стримин дээр одоо ингээд ингэж багтлаа гэж яваад. Хамаг хаалгаа онгойлгол. Би тэгтээ сая анх удаага энэ юу нэ казиногийн сейф дотор хакийг анх удаага үзлээ шүү дээ. Яг тэр нэ хурууны хэйг тааруулах шүү дээ. Хэцүү хак шүү бас энэ. Би нөгөө тоол тааруулдаг шигээ санаад явуулчих. Дүпэс бүтэл яагаад гэж таарахгүй байна. Дөрв 5 хийгээд тэнгууд шууд нэг фейл тэнгууд хонхон дуурсаж яахгүй юу? Аа зөв зөв. Ер нь юу яа? Мишкал хаалга хак та. Бид гурав түүй. Түү. Тэгээ. Тэгээ. Би яг энэ хаалгыг онгойлгохтой гэж хэлээ. Тэгээ тэнгуут нь бид гурав гүйчихэл түүгээдээ.
Тэгэхгүй бол бид гуру онгойлгох гэж оролдох юм бол баг тохиол дугаараа тарах юм шиг байна. Аа, мөг ирсэн шүү дээ. За, та гуру наа навэж би дахиад энэ байл тавилч. Окей. Уулаа тэр стрим. Харин тий. За, жоохон коммент өшөө тий. Гэхдээ татар ажиллагаа мөнгөтэй болд нь штэ гинэ. Баснаа хасан тий. Тэгвэл цагтаа хөчлөө тий битэрийг бас. Цагтаа хөцөн гэж төгч штэ. Хурууны хээний зургийг цээжлэх тавчгаа гинэ. Дуусаагүй юм би. Фэйлтэй тий. Чиний жоохон үзүрч харагдаж байна нүдний чинь. Чиний давхраатай алгын нүдний чинь үзүрч байгаа харагдаж байна. Энэ бай. Одоохоо би өгнө. Болохгүй л байна. За, энэ бай тавсаа авсан. За. За, манайха одоо амжилт хүсээрээ. Одоо энэ оролдлохоор ямарчсан бид нар яг казиногоо амжилттай авахыг хичээх болно. Тэгэ чадчих байхаа гэж найдаж байна. Сая ер нь юу бой тэр тохиоллыг ажилуулсан баха яг. Ячо? Уншиж байна одоо? А уншиж байна уу? За за. За орж байна. Бой байна уу? Бен. А, сая тэр тохиолыг чи ажилуулсан баха. Нөгөө хак оруулж байгаад. Тийм бах. Гэтэ тэр дээр нөгөө зүгээр яач сигнал яахгүйгээр шууд гарчих гэсэн би тийм конопэси. Тэрний дараа зүгээр. Аа, тий. А 4 5 оролдоод амжилтгүй болонгоч шууд дуугарчдаг юм байна л да. Энтэн. PS 4 5 хамт тоглож болж байна. Болж байгаа болж байгаа. Бид нар одоо зарим 4 төв зарим 5 та тэгж тоглож байгаа. Бас бүгдөө. Фейл арай шүү гинэ. За яг та ийм байх штэ. Шас хүн сарагчлаа. Амжилт хүсхи оронд арай мэрэ чиг чиг. Зя ойд на PS оргүй хөөе. Намаа хаяа. Йой. За манайха бид нарт амжилт хүсье. Лайк дараарай. Аа. Гэнгстер хий гэнгстер нүргэж фейл байдаг юм байна гинэ. Үргэж фейлддэг юм аа. Яг энэ стрим дээр л фейлдэд байдаг сонио. Ягаад гэвэл бүүмэс. Түүх гэдэг нь стрим дээр ягаад болоохлоод байна гэдэг. Тийш үү? Яг түүхээ тоглоод стримгүй байхад зүгээр төв дууч хийдэл стрим эхлэнгүүт болоогтолч болоогтуулаад амьсгаа олчих гэж. Амар амар төвөд орж ирж байна. Зя. Одоо окей яах вэ? Одоо асуулгүй хаа. За манайх бүгдээ амжилт амжилт гэхээр болно дээ. Бүгдээ амжилт хэлээ. Тэр их нэг хэрэг байна даа. Тийш үү? Хүй. Яа. Одоо хийсэн халах ажиллагаа Монгол ажиллагаа үү зэ та нарт. Татар ажиллагаа биш. Одоо чиг Монгол ажиллагаа. Одоо бид нар алтай амжилттай авах болно. За хүмүүс амжилт. Амжилт. Бид хоёр нь ороод good luck. AB-гээ авангууд нэг нь миний хоо нэрэл авчих юм аа. Тэгээд ямар ч төчи бүгдийг нь онгойлгоч тэг бид нэр яг ардчланд яваад бай. Амжилт амжилт good luck гэж хэлсэн чинь нэг гар дунд нь татар ажиллагаа хоёр гинэ. Ся. Та манай Мишка жоохон яарсан юм шиг байна. Хаалга үдийн мөргөл мөргөл орчих чаа. Ой маа нах хэвэн тэнцэл гэсэн баг бүгд ирэв юм дий. Ой тийм байна. Сая лифтэр буцгаа гэж шүү.
Тий, наад чин бол зүгээр тэгж хилж байгаа. Хэдүүдээ зүгээр шатаан бочоо. Дээвтэр ч үзэх үү? Буух юм уу? А буудгаар. За тийг ялгаагүй тий. Карт хийчих. За хийчих юм байна. За хийчих. За дээвтэр боч. За боч боч боч. Цагдаа уцлаа ч ялгаагүй бох төө. Би зүгээр ялгаа олоо авахгүй тий. Yeah. No? Hmm. Next security check's coming up. You can do this. You keep your cool. Don't be nervous, you know? Who's nervous? Not this sweaty messaging chair. Howdy. You looking for the vault? Right up ahead. Yeah, man, it hit. Yeah, it's a... You're gonna need your key cards to get into the man trap there. Two card system. Swipe at the same time. Yeah, I'm missing that. Pizza! Come on! Yeah. How much better does it feel when the marks are this down? No. Keep going! Torsa. Yes. Yeah. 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 Mogi. Mogi. Torskut kushu. Torskut kushu. Torskut kushu. Сайв, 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 сайв. Гоу, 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 гоу. За манайхан бүүнер үү. Чинээр идэж байгаа хүмүүс гэсэн бүүнер үү. Subscribe. Subscription хонхоо дараарай. Like дараарай. Яа, нэ хамгаалагчий цохиж он гагаад. Дархан бол дараа дараа. Манай төсөөд subscription болоод. Шас. Yeah, watch. За бэлэн бэлээ. Мишка шууд хаалга руугаа явчих. Тэгээ. Тэгээ чи хака хийч. Ус нь юугаа авчих. Марч. За би тэр алтыг авлаа. Параэтро. Хоёр гоо. Параэтро гурав. Хөтгөл. Тань бидний тэрэг Монгол байдлаа үзүүлж нэ. Хайцгаа үзүүлж нэ. Энэ бол би драйв. Шат тасан цаава ирэхтэй. 3 минут. Авсаа. За миний хаалга онгоосон шүү. За би орч. Хана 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 авч ирэх. Да миний хаалга байтгаана. Ее фөлдөг авах. За. За тэгээд яг энэ үеэр манайха Instagram дээр бас стори хийгэрээ. Стори хийгээд нам меншн дээрээ. Тэгээд гоё стори нь би шеэрлээ шүү. За ангойлгоч шүү хоёроо. Окей. Nice. Бүгдийн авш. Яс их татар ажиллагаа хийх гэдэг та нар. Монгол айдлаа хийж байгаа. А тэнд а та хоёр авч байна. Окей. Тэ та наав та хоёр. Очоо очоо. Өө ин алттай цөм хөөцөн чинь бүр амар удаан гүгэн. Юу гэнэ? Тоолцсон байл шүү дээ. 22 ширхэг алт авсан шүү дээ гэдэг. Тэгээд. Манай давхар авч байгаа авч байгаа. Бас. Яг алтаваад ирсэн чинь үдсэж байгаа хүмүүс нэмэгдээд шүү. Минут 40 секунд. Юу 22 вэ? Энэ би бүр хөдөхгүй шүү дээ бүр. Харин тийм бүр амар их яваад. Онгойлгоч шүү. За. Авы тарайх чи дөрчлөө. Окей. Эй чин байгаа мó? Эй чи та манай. Миний хажууд онгорхоо эй чин байна. Нэг нь ирээд авчаач. Нэг нь ирээд. Минут 19 секунд. Бис нэг нь очиад авчаарай. Зөв би мишкаг авчиж. Энэ хаалгаар ороод байгаа мөгий. А за авчих. За би тэр оронд гяс энэ юу гөрөмдчихий. Наад чи дахиад байна уу? Наад чи аваагүй юу? За тэрийг тэн аваагүй шүү дээ. Оо тийш нэрэ. Шит. Тэ чи 5 секунд. Энэ явж байгаа хугацааны дараас үлгчлээс мэдхгүй хүмүүс байвал энэ сейфэн дотор газ яа тий. Тавигдтээ.
онгосон. 30 секунд. Онго. Яна. Боди боди гарай тэгвэл. Гарай гарай гарай. Хитэг авсан бай бид нар 2 цай гарцсан биз дээ. За 2 цай гарцсан бол болоо. За. Хаалган дээр ирсэн шүү. За 1 2-ын 3 и. За. За гарцгаая. Хирээ тас бүр дээр 22 болмаа байна. Ямар ч амар гэрхаа юм. Тэ бүр үсэрч болохгүй шүү дээ. Тэбүү алт авцсан. Мөөгийн үсэрч болж байгаа шүү. Болохгүй. Харин тийм бай. Цүнхээр дүр алттай үсэрч болохгүй. Амар удаангүй ч. Би болж байна. Таарууд үсрээл үсрээл хөнгөн шингэн байна. Хамаг ачаа гэж битээр одоо энэ гүрүү шиг юм хайшээ. Битээр бахан даймонд авчих юм аа. Аа. За за за. 2488-ыг тууцсан байж штэ. Найс. Яа, нэг хоёрыг үлдээсэн тав гэн бүгдийг авцсан бол. Энийг үлдээсэн. А, нэгийг үлдээсэн. Аа. Өвөө цараа зогсоор манайха. Хаснас. Так цагтай ирэх шүү. Байж гараа. За. За, надад ч бүгд улаацсан шүү. За, ийч хагараа. Манайха шууд гараад ир. Яша, баруун хэрэг. Юу вэ? Хэн гарч ив? Хэн гарч ив? Ара. Мөнгө ах гарч ив. Үгүй үгүй. Интернет нь салц юм шүү. Ну. Ки. Оо, баруун хэрэг гарч ирсэн дээ. Ха? Оо, яаж гарч ирсэн дээсэ. Минийх дээ. Санийх гарч чи. Оо, мөгийг гарцсан шүү дээ. Оо, хөрхий. За. Ар хоёроо дараарай. Болох үү? Болตก үлээ арай. Таныг бас хамт ингээ бүгдээрээ гарчиж байгаа юм уу те? Болох болохгүй R2 болохгүй дахиад ихнээсээ. Shit. Оо. Нэг нь гарчихаа те. Тий, нэг нь гарчихаар бүгд фейлдчихтэй. Нэт нь тасарсан юм уу? Яасан юм бол? Нэт сайн нэг юм болчихлоо. Ай яа яа. Бараг л гарч байгаа да. Бараг л гарч исэн таав гэнэ. Тэгэхээр том юм аа. Санайх чинь зүгээр. Тооцохгүй шээсэй. Нийтний алдаа шүү. Нийтний алдаа шүү. Одоо татар ажиллагаа 2 гэж бичээд эхэлсэн үг өөрөө. За тэр татар 3 болсон болсон. Татар ажиллагаа 3 комбис үчих шиг ёо яаж байгаа юм бэ? Яа. За үчих шиг бол хоораагүй шүү. Тэ? Тийм бай, тийм бай. Ха. Монголиас гор юм да би. Мөргө хаарсан ба. Мөргө хаарсан ба. Натэм ирэвгүй. Аа, чихтэй та байгаа мó. Чихтэнд байна. Гэвчээ даа үгүй ин ачч уу. Байгаа уу? Багаа үү гэдэг. Перч нэ татар горон л гэж. Эртөө хэрэг төцсөн үү? Хэрэг үү? Авэч та хэрэг үү? Одоо ирчихэ. Одоо ирчихэ. Стримтэй нэг цааш болохгүй. Харин стримдэр ингэ дандаа багталдээс байна. Зүгээр зүг зүгээр хийгээ болоод байдаг гэж. Яг стримихээр багтдаг. Санихыг тооцохгүй, тооцохгүй. Санихт интернет алдаатай, оноотой амьдралдаа. Шүтээ. За одоо яг шүү. Одоо яг л гээд.
Одоо яг авда. Одоо яг Монгол ажиллагаа. Саяны хоёр татар ажиллагаа байсан хөөхгүй. Одоо яг Монгол ажиллагаа. Одоо тий дахиад бүр ихнээсээ. Бүр ихнээсээ жоох юу штэ. Дахиад машиндаа суугаад казино руугаа яваал эхлэндээ. Татар 10 гэж тааж. За хэрэггүй байлгүй дээ. Татар 4 үзмээргүй байна гинэ. За окей. Тийм байхгүй. Би яах гэж татар ажиллагаа гэвэ гинэ. Money heist хийх юм болов гэсэн. Яалтчгүй татар ажиллагаа. Аа харин тийм ээ. За өрөөд өгчээрэ. Оо за. Өгсөө. За өрөөд. Одоо яг авна, одоо яг авна. Бит бит халаад. Сая зүгээр манах яасан юм аа. Сая тэр нэг үлдсэн нэг алтаа буцааж авахгүй л чанар ихлүүлсэн юм л. Тий, ер нь бол тэгсэн юм л. Яг нэг алт үлдээчихсэн байхгүй. Тэрийг авах гал мөнгө төгрөг нь хэрэгтэй л байна л. Тэрнээс биш авах үү тэгээд. Тий, даус хийвэл дуустал ажил хийвэл дуустал хийдэг хүмүүс л харагдаа тэгээд. Даус хийвэл дуустал ажил хийвэл уустал үсттэй юм. Шийвүүлээ. Даус хийвэл уустал ажил хийвэл бүгшээ юулээ. А даус хийвэл уустал ажил хийвэл дуустал. Йоо ёо. Йоо. Sorry. Мог яарч. За одоо яг авна шүү. Одоо яг ажиллагаа амжилттай шүү. Зэр бүр яг цагдаа магдагаас гараад зугатаагаад бүр нөгөө алтаа аваачих өгөх хүмүүс рүүгээ явчихсан чинь хинийх гарчлаа. Сакита тоглож байсан ч тий. Сакигийнх гараад явчихсан. Тэ. Тэр бүрийг уйлмаар байсан. За манахаа go go гэж хэлээ. Go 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 go. Одоо чи хэн юу яана? Одоо чи хэн Монгол ажиллагаа юм бэ? Яг нөө стримээ бас нэг айх төр ишт. Дуусчих маргүй санагдаал тэгээ сая. Хэрэг зүгэл. За одоо манай Мишка яг дахиад нөө тоглоомын гитичийг ашиглах гэж байна. Я. За хүмүүс go go gg go go гэж гоё зөндөө бичиж шүү. Nice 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 nice. Гоё гоё. Гоё стримээ гоё. Дэмжиж үзэж байгаа баярлалаа. Гэдэс өвдөд байдаг, үзээ дуусчихмаар байдаг гэнэ. Энэ гэхдээ бас цагдаа магдаагаас зүхтэгээд нилээ цаг хугацаа болох байха. Гидс чи хэр хүчтэй өвдөж байгаа гэдэг хэрэг. Сайд их хэр удаан барих чадвартай байгаа юм бэ? Тиа. За дахиад elevator-ээр явчих тий, юугар? Lift-ээр. Тэгээ. Тэгээ. I thought you were going to get shot in the face for a second there. Мэдээх хэрэгтэй. Now get in the elevator and remember inconspicuous. Оо, замцсан уу? Амцсан, амцсан. Бүгд суусан. Зангос. За дахиад Мишка Акай гэж бусны юмнуудаа аваал. Тэгэл энэ удаа амжилттай гарахын төлөө. Окей, супер.
vault. Oh, you're here. Why don't they see something? Энийг одоо 3 дахь цаг хоно шүү дээ. Нэг гар хүн байсан бол барыг ярмаар байгаа хэрэг. Одоо бодно шүү дээ. Манд одоо өчтөө зөвхөдлөө шүү дээ. Наад шин гайгүй цохиулаад өнгөрч байна. За, яваад авч. Каскаст. Засса. Тэ би нүх хэлсэн. За. Одоо бүгдийг авш. Нэрэ тийм бай, нэрэ 22-ыг авчих шít. Утагийн залаас хинэгд бит гэж яах тайх. Эд чи. 2045. За онгос. Гуруулаа зөвөр уралдаал орчих шít. Өөр газар та байхгүй нэ манайхаа. Өөр газар та хайраа. Баггүй. Энд вэ? Авар. Оо энд байна. Ава. Яна. 2 минут 10 секунд. Аваад гараа. Юу вэ? Дараа сэр үү ирээрээ. Снийг онголох шиг төрөний орсон гэж. Окей. А боо юу юм шиг. Боо. 2 минут. Би нээх хоёрыг онгой. Босох байх та. Бидний хаалга бол вэ шүү. Нээх хоёрыг онгой. Ишкаг арт ирцэн зогсож байна. Энэ хаалганы цаана алт бай. Яруу 35. За онгойлах. За. Би ээч үү? Ээч зогсож байна. Окей. Энд 2 биш үү? Нэг нэрэд аваарай. Мөн яах вэ? Энэ тарис код нэг үүч. Бай гайс руу. Баман яа рахчааш хамлаг болчихоор. Окей. 1 минут. За, аа дусчлаа. Аа, амгалах. Амгалах тийш. За, байна аа, чи дөө бай. За, тэг. Та 45 секунд. Гарц. Окей. 40 seconds. Сүүлийнхээ авч гинүү те. Найс, бүгдэр авчлаа штэ. Авхуул уу? За, 20 секундгээ шууд гарна шүү. 30. 30 секунд. 20 секунд бол авчих юм шигэ. За орхорх. Одоо болон бол орхорх. Ирч дөө. 10 секунд. За хаалган дээр ирсэн. 1 2 3 и. Найс. 2600. Найс. Тэ 200 мянгаар илүү авсан. Бүгдийн яг бүгдийг авч чадаагүй үлдээсэн үү те? Доого үлдээсэн. Окей. All right, now stay calm. Back the way you came through the checkpoint. Nothing to see here. Back the way we came is too risky now that you're carrying the loot. Let's fall back to the rear door. Move up, Chinooksha. Y'all done in here? Hey, listen. That fella on the vault door, how'd he look? We snuck a double. Hey, I'll need you now. Sir. Get in the cargo elevator and use your key card. Play it cool. Okay,
За. Гараа цогчоош натга. Ой. Бид хэвчээ шүү. Ёре. Тосоо. Ой, битэ гараарай. Битэ гараарай. Мөгий нааша нааша. Дагаа өөр манайхаа. Энд ингэж зогсчих. Ана ирсэн юм уу? Айс. Энэ мөгэ хаан. Мөгэ хатчу. Аа дэж нар дэж. Нааш явара. Би очиж авах уу? Аа за. Мөгэ нааш нааш. Энд нэгэ зөгсчихөөр манайха. А мөгийн удаан явдгаар дарсан биш үү? Ээлээ дарсан, ээл гурваа дарсан биш үү? За бэлэн үү? Бэлээ, шууд зүтгэх юм уу? Шууд хаал гаргаарай. За шууд гарч, шууд гарч, шууд гарч. Хаал гар. Арарарара. Яваа мөгий гүүгэрэ гүүгэрэ. Но удаан тавд дээр дарсан юм да тий. Харин тий, ээл гурав дээр дарсан биш үү? Дахиад дарчаарай. Өө, сая юун дээр нэг гацсан шүү. Аа, хаалган тулсан уу? Хаалган тий. Найдан төмөр тагаа энэ мөөгөө юу гинэ үү? Гүй ээ нөгөө энэ мөөгөө юу гэж яг мөөгийг ард үлдээд ахарна л. Сахилгууд ч гэдэг байхгүй. Зя тусгайгийнхаа ирсэн. Сараа нөгөө аль тийм алдаар хийгээгүй. Сотх ирсэн шүү. Нөгөөдгшээ шууд чигээрээ гараа явах уу? Тэгээ чигээрээ гараа явчих. Дээш. Тэгээ шууд даваа даваа тухтай шүү манайхаа. Хөөе хөөе алчих. Гүгээд. Алцсан шүү за гүг. Нэг нь амьд үж магадгүй шүү. Алцсан алцсан. Аа за за. Мапын дээр харагдчихаг үзтээ тэгээ болно. Аа тийм бай тийм бай харагдчихэ. Sorry. Яваа даагараа. Йоо энэ алт дүүр алттай ямар удаа гүйж байна. Би угаасаа хамгийн ихийг нь авсан юм шиг байна. Энэ намайг бүр амар өнөө удаа гүйлгээд шүү дээ. Би бүр явдггүй ээ бүр. Гүүгээл гүүгээд байна. Тэ. Юу замда байлтай хэрэггүй байх таар гүүгээл гэж. Энэ алтыг авь, энэ алтыг авь гэсэн. Тэгшээ амар юм өрийн юм дөрүүлэх юм талбай бол батарей гүүгээд тэгшээ. Атара ашиг урамлуу оронгод бүр их мөнгө аваа гараад ирчихсэн тийм. Энэ их мөнгөг авах чинь бид нар нахад ясан шүү дээ. Тэрнээс ширүүлсөө фэлтч мэлдэг байхгүй. Тэс үгүй. Тэ. За дээр нэстэг тэрэг ирчихсэн буудаад шүү. Ядж хахад гүйдгүй. Йоо миний бүр X-ээ дарсаад гар бүр чилчлээ. Эхний уруу. Долоо уруу руу гараад байхаас. Яана яана онод өгдөг. Онсон хүн байхгүй. Намайг нэг онсон. Унсан хүн байхгүй. Йоо, энд дан хоёр хаалгатай байсан байх юм. Үдцээ байгаа юм шиг. Энд тийм дөрөв хаалгатай байсан юм байна. За, авчих авчих. Яана, явчих л байна. Гурван хүн төлөвтэй. Биш канатад унах боломжтой юм уу? За, би таа бид дээр ингээ очиж чинь. Дээшээ суу. Суугаарай. Дээшээ бүтчихээ, мүтчихээ. За, амар удаа явааднаа. Йоо, нам болчих. За, суугаарай. Явчин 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 явчин. За сууса. Бүгэ ингэ сууч. Яв. Ийм та фото. Найс. За тийм. Аваад те бас тийм амар юм чтэй энэ ч одоо. Яа амар бодчих шүү. Одоо мишка так их. Карьер сөв үдрийгт бол. Яа та яа. Найс. Өөл дэрэс хийхөө. Найс. Ой. За. За гоё шүү. За.
Жигдэрх юмда орсон шүү. Тий, тий. Гой жигдэрчлээ. Харж байна уу та нар? Дараа явсаа. Хүү. Найс. Ингээд байна. 2,586. Найс. Бага тайлчгүй яах вэ? Гримикстэй тоглохгүй мө гэнүү? Та чи PC тоглодог баха, тий? Бид нэг PlayStation доо. Энийг одоо бид нар PlayStation тоглож байгаа гэдгийг энэ нэг стрим дээр хэдэн удаа хэлдэг бол 10-аас дээш баха. Тий. Яг хатны тоглохгүй бид бол 10-аас дээш. Тий. Бас Rockstar шигтэн дээр. Йой, бүр огшчлоо. Банк орлоо гэнүү. За энэ тоглоом шүү манайха. Зүгээр энэ бол тоглоом шүү хөөе. Амьдрал дээр энийг оролдож үзэж болохгүй шүү. Банк казино гэж шүү. Манай Монгол казино байх гон. Манай бити юм юм. Энийг дөөрэхийг хориглоно. Бас тийм шүү дээ. Найс, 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 найс. За, гоё шүү. За, тэгээ стрим үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Стрим гоё. Лайклаа, шеэрлээрэ. Гоё инстаграмда стори хийгээрэй стримийн манд. Намайг меншн дээрэ. За, тэгээд стрим хийж байгаа YouTube сувгаа subscribe дараарай, хонхын дараарай. Дараагийн 7 өдрийн стримний хуваар нэгт хөдөр зарлах болно. Хуваараа. Зя, хийж байгаа цагтаа ажиллаж. Хийгээ. Суугаараа, суугаараа. Мөөгэй хайж гадаг бай. Бага хамаг алтын үүрцэн мөрх гад нэг үү? Мэдэ өрсөн үүрэн хүүс чад. Дурган жо наа юу? Тэ бэ. Зөө зөө. Уй, хин бэ? Аа, манайх. Зоо зоо энэ Житагийн хотыг судалцсан биш үү гинэ. Манай Мишка нүхэлцсэн бэлээ. Та энэ чаналаас тусдаа гейминг чанал нээчээч гинэ. Гүй. Гүй. Энд чинь нөгөө Big G гэдэг чанал шүү дээ. Big G-тэй холбоотой бүх юм ийшээ орох болно заа ёо. Базаа байна уу, стрим байна уу, юу байна? Big G-тэй холбоотой бүх юм энэ чанал руу орох болно аа. Танай жолооч ямар амар юм бэ л гэж. За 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 сагтаа арилсаа. Nice. Натамат гэж. Натамат шоу. А шоу юу? Шоуд бол мод өгөх. Тийм байж та гадлах чи зэр тийм байж та. Дээр та хийдэг стрим ихэд би надаа мод гэж бичнэ гэх тэгээд өсөө. Yeah, so nice. Yes. За бидний алтаа явуулчих өгөх ёстой хүмүүс. Аа, нэг хүн дээр нэг мастер хийх юм байх юм. Баяу үлхий. Баяу үлгэр явах юм байна. Оо за. Мишка өөрөө хотоо нүхэлж тэрүүгээрээ яваад байгаа юм гинэ. Саяны нөх бүхий чи Мишка ухаад бэлтгэсэн байсан шүү дээ. Саяны хогд өдр чи Мишкагийн ухсан өнгөл واخхой юу гэв. Аа, офсайд ярьдаг юм би нэ. Орсор. Ярьдаг. Баг зэрэг ярина. Боруски я плохо говорю, поэтому жоохон жоохон хольж говорю. За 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 баян үлгийн явж байгаа хооронд одоо юу их вэ? God of War янз юм биш үг нэ янз байсан янз байсан. Ихэр мэхэр сансаа явахгүй. Оо тэгэхээр юу ячна вэ? Мьютл чин дараа. Өөр тоглоом тоглох тоглож байгаа би нөгөө God of War тоглож байгаа. Тэгээ энэ GTA 5 тоглож байгаа. Тэгээ дээрэс нь бас 2K FIFA эдгээр тоглож байгаа шүү. Тэгээ тэрийг стримж байгаа. Энэ бол миний 9 дахь стрим. Тэгээ урдны стримүүдийг үзэж амжаагүй хүмүүсээ бол нөхөж үзэх боломжтой бүгдийг нь хадгалсан байгаа. Тэгээ энэ стримээ ч гэсэн хадгална. Тийм учраас та хэд шеэрлсэн ч гэсэн тэр чинь ингээд байж л байна гэсэн үг. Тэгэхээр шеэрлээрэй. God of War-ыг 7 хоногт 2 тоглож болтго юм уу гэнэ. Харин тий би нөгөө нэг юу авахгүй юу манайхаа. Нөгөө ажил төрлийнхөө бас зав зайгаар ингэж стрим хийж байгаа.
Тэгээ бас ингээд ар гэртээ цаг зав гаргана, ажил төрөлдөө цаг зав гаргана, тэгээ бас стримдээ цаг зав гаргана. Тэгэхээр бас тэгэж яг санаа зоргоор бас тэгэж олон удаа стрим хийх боломжгүй байгаа. Тэгээд яг нөгөө юу гарвал цаг зав гарах юм бол тэр 7 хоногтөө нэг стримийнхаа ток нэгэр дэмтэх юм уу те. Тэгэж болох. Одоо бол ерөнхийдөө бол 7 хоногт 3 стрим хийгээд байгаа. Тий. Тэгээ чи бас яг энүүгээр мэд чи нэг та хэд энэ дэлгэцэн дээр харж байгаа бах те. Ямар нэг хаан банкны данс манс юм тавиаггүй байгаа. Энүүгээр мэд чи нөө мөнгө төгрөг олохгүй байгаа. Тийм болохоор нөгөө мөнгө олдог ажлаа бас хийх хэрэгтэй. Давхар хайж угорно. Ажлуудаа. Тий. Тийм байгаа шүү. God of War удаан болохоор 7 хоногт 2 бол тоо. Харин тий. Удаан болохын бол ерөнхийдөө ойлгож байгаа. Гэхдээ тэгэл яг тэгэл баг багаар мэрэл дуусах нь да ямар ч яаж игэл дуусах нь дуусна л гэсэн бол дуусах нь таад угаса мэдчих авах те. Тэгэл зогсохгүй гэж дуусах нь штт. Тэгэл ер нь дуусах гал бах. А жолооч мондгол гэдэг. Мишка. Токио дрифт соул дрифт болгоцсон. Стрим хийх танд ямар вэ те? Стрим их гоё ингээд үзэж байгаа хүмүүстэйгээ харьцаа тэгээд ийм тоглоом тоглодог хүмүүстэйгээ одоо ингээд те одоо чи энэ чи бид нар дөрүүлээ явж штэ. Нэг баг болоод ингээд тоглоо тэрийгээ стримдээ айгүй урамтай байгаа. Тэгээ манай гэр бүлийн зүгээс ч гэсэн энийг бас айгүй ойлгож байгаа дэмжиж байгаа тэгээд баярлаа. Ер нь стрим юм а зөндөө хүмүүс дэмжиж байгаа одоо ингээд хамт тоглож байгаа хүмүүс маань дэмжиж гин гэр бүлийнх маань дэмжиж гин. За хамтарч ажиллаж байгаа Эрдэнэт PlayStation-ы хамт олон бас дэмжиж гин. Баг бүгдээрэнд нь баярлаж байгаа. Үзэж байгаа та нар ч гэсэн бас стрим юм а дэмжиж байгаа гэсэн үг. Тэгээд шеэрлж байгаа, subscribe орж байгаа, бүх дэмжиж байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлаа. Яг магтаа цохидгүй штеп мишгэд. Шууд машин хэрэгтэй мөргөлдөд хэлж байгаа. Энэ шинэ юм харж байгаа. Та дахиад нэг дэлгэц авчвал ком тушаад давах. Үгүй ах уу тэгээд ингээд болж штеп ингээд утсаар юм. Би бас дэмжиж байгаа гинэ. Аа баярлалаа. Баа ягаа гинэ. Гарах болоогүй шүү дээ. Гарах болоогүй шүү. Одоо бид нар алтаа өргөж өгнө. Мөнгө аавна. Найрлана. Парит дэж шүү дээ бас. Аа тэгвэл яа шүү дээ. Хагур юудна. Шорон замаа гоорцдуулж шүү дээ. Баяу үдийг ин аахан л юм. Алтан ус дээр ямар амар новшруу гинэ. Тэр чин кино. За. Өргөд ирлээ. Зя. А энэ нөхдүүд. Алтаа өгөөд мөнгө авах эднээс. Зя. Хейст паст. О би платин өмлч шүү. Үх. За бид нарт ирэх хувь нь сая 965 мянга. Эндээс надад ирэх хувь нь 294 мянга. Боёд хит авсан. За хараат. Би яасан гү? Тэр гарна даа. Нэг сая идсэн үү? Чи сая гарын авна. Чи чинь баг хэдэн 55% нь авч байгаа юу лөө? Тэжтэй. Чи сая гарсан баа. Яа. Яа. Бой хитэг авч дээ. Хараа тээ. Сая 81,000 авч дээ штэ. За за за. Найс, найс. Баярлалаа. Одоо мотоциклтэй болох нь дээ. За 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 за. За ингээд сайхан. Ажилгаа маань амжилттай боллоо тэгээд. Ерөнхийдөө тий Монгол ажилгаа маань амжилттай боллоо. За тэгээд юу яа? Стримээ энэ үргээд өндөрлөе. Өнөөдрийн стримтэй хамт байсан бүх хүмүүстээ дахин баярлалаа. Дараагийн стрим дараагийн 7 өнөгт хийгдэх болон дараагийн 7 өнөгийн 3 дахь эхний стрим байх واخа. Тэгээд NBA 2K Quick Cam ямар нэг зочинтой тоглох болов уу гэж бодож байна. Гэхдээ юу болох нь харъя. Нэгд өдөр дараагийн 7 өнөгт хийх стримнүүдийнхаа хуваарийг би танилцуулна. Өөрөө сошиал хуудасд постлох байгаа. Тэгээд дараагийн стрим эргээд уулзцгаая. Стримтэй хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Хамтарч ажилласан Эрдэнэ PlayStation-ийн хамт олондоо баярлалаа. За дараагийн стримээр уулзлаа. Түр баяртай. Peace.
GG! GG! GG!